bodhisattva mengandalkan dan memusatkan diri dalam penyempurnaan kebijaksanaan dan dalam batin mereka tiada gangguan maupun ketakutan. Dengan mengatasi pandangan-pandangan yang sesat, mereka mencapai keadaan tanpa duka. Semua Buddha dari ketiga kurun waktu dengan mengandalkan penyempurnaan kebijaksanaan telah mewujudkan keadaan yang tidak terlampaui, pencerahan yang sempurna dan lengkap. Oleh karena itu, mantra penyempurnaan kebijaksanaan adalah mantra pengetahuan agung, mantra yang tak tertandingi, mantra yang tiada taranya, mantra yang sepenuhnya menerangkan semua derita secara tuntas. Karena mantra tersebut tidak palsu, ia dikenal sebagai kebenaran. Mantra penyempurnaan kebijaksanaan dikumandangkan. Tayata, gate gate, para gate, para samgate, bodhi soma. Sariputra, demikianlah seorang bodhisattva mahasattva harusnya berlatih dalam penyempurnaan kebijaksanaan yang mendalam. Kemudian Sang Buddha ambil dari konsentrasinya dan memuji yang mulia Bhagawan Avalokiteshvara, Bodhisattva Mahasattva, sambil bersabda, penjelasan yang baik, penjelasan yang baik, oh Putra Silsilah. Memang demikian Putra Silsilah. Demikianlah seharusnya penyempurnaan kebijaksanaan yang mendalam dipraktekkan. Ketika Sang Buddha bersabda demikian, maka yang mulia Bhagawan Avalokiteshvara, Bodhisattva, Mahasattva, dan seluruh perkumpulan para siswa, maupun para makhluk duniawi, para dewa, manusia, asura, dan gandharwa, bergembira dan memuji sabda Sang Buddha. Demikian sutra mulia hati penyempurnaan kebijaksanaan telah selesai. Oh, tujuce. За ингээ та бүхэнд баярлалаа. Та тэрий. Энд аа да чижи. За өнөөдөр санима субут. Жи. За өнөөдөр номын аль дүрийн 3 дахь өдөр тохиож байна. Сэмжиж тэн гоосам чанс. Мөрийн 3 эрхэм номыг тайлбарлаж дуусны дараагаар бодис сэтгэлийг үүсгэх сонгол уншлагыг уншина. Мэ тэнж гэнэ тэмэнэ я кандамын за бодис сэтгэлийг төрүүлэхдээ энэ бодис сэтгэлийг төрүүлэх зан үйлийг хийх үедээ шүтээний өмнө болон шүтэн байхгүй байсан ч гэсэн одоо төрүүл энэ зан үйлийг хийх боломжтой. Бурхан багш болон бурхан багшийн одоо шавнаар ялангуяа Наландагийн олон мэрэгдүүдийг өмнө нь өхтөргүүд залж байгаа бодис сэтгэлийг төрүүлэх зан үйлийг уншлахыг уншина. Индонезийн чам. За өнөөдөр Индонезийн одоо сүсгтнүүд номын нөхдүүд маань одоо өнөөдрийн гол номын айлдварын одоо голлох шамнар байгаа. Мухаммад Кажичулужинэ Монгушаа ярэ. За Индонез улсад бол одоо муслимын шашинтай олон хүмүүс бий. Түүхэн талаас нь аваад үзэх юм бол Бурабод тэргүүтэй одоо энэ хотод хотодод бурхны шашин урд өмнө бол бурхны шашин дэлгэрч байсан юм аа. Дөрөвтөн нь шүрүмэрөө би банк хилдэг шашиннууд өөр өөрсдийн үзэл бодол үзэл онолыг номлодог. Үзэл онолын хувьд бол адилгүй. Тэр битгийл Наландагийн уламжлал доторч гисэн үзэл онолын хувьд одоо ялгаатай үзэл онолууд нэлээх бий. Часангада замуудыг ханги чүлүү драмэра. За тийм учраас дэлхий дээр байгаа олон шашнууд бүгд өөр өөрсдийн үзэлэлээ номлодог. Зарим шашин нь бол бүтээгч эзэн тэнгэрийн хүлэн зөвшөөрдөг, зарим нь үүнийг хүлэн зөвшөөрдөггүй. Тийм учраас онлын хувьд бол бүгд ялгаатай байгаа. Гэсэн хэдий эдгээр шашны гол сургаал нь бол бүгд энэрэл хайрыг
дадлаг болох ёстой, энэрэл хайрыг эрхэмлэх ёстой гэж одоо айлтдаг юм аа. Тийм учраас энэ талаараа бүгд адилхан. Та раранги эни нямны чиада чамжида эни за тэрхүү энэрэл хайрыг өөрийн амьдралд одоо бодитоор хэрэгжүүлэхийн тулд олон одоо арга замыг ашигладаг. За энэ дотор бол төсөв төвчтэй байх, сэтгэл ханамжтай байх, бусдыг уучлах байх гэх мэт эдгээр бүгдээр адилхан. За нэг удаа би Италид очсон. Италид очих үед Христийн нэгэн одоо сүмд очсон юм аа. За тэр сүмийн Христийн сүмийн одоо хуургууд нь бүгд одоо санваартнууд нь бүгдээрээ маш одоо даруухан игэл даруухан хувц өмссөн маш даруухан хүмүүс байсан. За манай төвдийн лам нарын хувьд бол зарим нэгэн лам нар нь бол одоо бас их гоё ганган байдаг. Энэ бол одоо төдийлөлт нь тохиромжтой зүйл биш ээ. За тэгээд ямар тааж одоо энэ эдгээр энэрэл хайрыг амьдрал ахуйдаа хэрэгжүүлэхийн тулд аль ч чадхаараа өөрсдөө төсвөр төвчээртэй байж, бусдыг өөчлөж, бусдад хүндэтгэлтэй хандах энэ арга замуудыг бол чухалчилдаг юм аа. Тийм учраас өнөөгийн одоо манай дэлхий дээр маш олон шашин зэрэгцэн оршиж байгаа. Эдгээр олон шашнууд бол хүн төрөлхтөнд хэрэгтэй юм аа. За бүгд эдгээр шашнууд бүгдээрээ бусдад туслахыг, бусдыг инэрч хайрлахыг, бусдад ёсуртхунтай байхыг амладаг учраас эдгээр олон шашнууд бол бүгд бидэнд бол хэрэгтэй. За урд өмнө бол одоо хүмүүс маш амин хуваа хичээдэг, аминчхан одоо байсан ийм цаг үе байсан. За өнөөдөр бид бүхэн одоо мэдээллийн ийм эрин үед бид маш олон одоо шашны үзэл онолыг бүгднийг одоо ойлгох боломжтой. За тэгээд шашин талаас аваад үзэх юм бол бид дээр шашин шүтлэгтэй хүмүүс бүгд энэрэл хайр, бусдыг уучлах, бусд хүндэтгэлтэй хандах ийм зүлүүдийг бол бүгд дагдаг юм а. Энэгээрээ бид бүгдээр адилхан. Тийм учраас одоо шашин шүтлэгтэй хүн бүхэн би хүндэтгэлтэй ханддаг. Олон мянган жилийн хугацаанд олон шашнууд өөр өөрсдийн үзэл онол, өөр өөрсдийн зан үйлээ хийж ирсэн. Энэ урт хугацаанд явагдаж ирсэн энэ шашнуудыг нэгэн одоо шашин болох ямар ч боломж байхгүй. За Бурхан Багшийн одоо айлдвар дотор ч гэсэн дээ одоо ялгаатай маш олон янзын одоо айлдварууд байгаа шүү дээ. Үзэл онолын хувьд хоорондоо зөрүүтэй. Яагаад ийм зөрүүтэй байсан бэ гэхэлэр шавнарын оюуны цар хүрээ сэтгэхгүй тэдгээр бүгдд нь тааруулж адил бус өөр өөр үзэл онолуудыг айлцсан. За хамгийн гол нь эдгээр одоо Бурхан Багшийн айлдруудын хамгийн гол одоо шимэн юу юм бэ гэхэлэр бүгд ясуртхунтай байх, зөв зам мөрөөр явах, сайхан сэтгэлтэй байхыг одоо намлдаг юм аа. За Бурханы шашинд бол нирван болон одоо Бурханы утаг төгс гэгэрэлд хүрэхийг намлдаг. За энэ нь бол одоо бүтээгч эзэн тэнгэрийн хүлээн зөвшөөрдгөө шашны онцлог юм. Харин бүтээгч эзэн тэнгэрийн хүлээн зөвшөөрдөг шашинт нар бол одоо өөрсдийн одоо эзэн тэнгэртэй итгэж сүсгэлж за тэгээ түүний одоо заасан зам мөрөөр одоо явж байгаа юм аа. За тэгээд бүтээгч эзэн тэнгэрийн хүлээн зөвшөөрдөгч зөвшөөрдгөө эдгээр шашин болгон бүгдээрээ товчтой бол одоо сайхан сэтгэлтэй байх, ёсуртхунтай байх гэсэн ийм зүйлдер бол бүгд адилхан. За ингээд өнгөрсөн 2000-3000 жилийн хугацаанд явж ирсэн өөр өөртөн уламжлалт шашныг бол одоо цааш нь өргөжлүүлээд шүтээд явах нь бол хуу хүмүүс бол их тустай байдаг. Яагаад гэхээр энэ олон мянган жилийн хугацаанд энэ тухайн шашныг шүтэж ирсэн учраас өөртөө соёл, зан заншилд ч гэсэн одоо сайн шингэсэн байдаг юм аа. За тийм учраас шашин болгон одоо нийтлэг номлодог тэр сайхан сэтгэл, ёсуртхунтай байх гэх мэтчлэн эдгээр сургаал номлодог бол бид шашин шүтэхдээ хүн бүхэн өөрө чандлан одоо мөрдөх хэрэгтэй. Урд өмнө бол улс орнууд бүгд өөр өөрсдийн нутаг орондоо байдаг байсан. Хоорондоо нэг нэгэнтэйгээ харилцаа холбоо муутай байсан. А гэвтэл өнөөдөр бол одоо дэлхийн дахин улс орнууд бүгд маш уялдаа холбоотой болсон. Эдийн засгийн талаасаа, улс төр талаасаа гэх мэт маш олон талаасаа хоорондоо харилцаа холбоо сайтай болсон. Ялангуяа одоо интернетээр дамжуулж
улс орнууд олон янзын хүмүүс бүгд өөр хоорондоо холбоотой болж ирсэн юм а. Тийм учраас энэ эдгээр бүгд одоо нэг нэгэнтэйг харилцаа холбоотой болцсон ийм цаг үед бид нэг нэгэнтэй хүндэтгэлтэй хандах нь бол маш чухал юм. Тийм учраас бид шашин хоорондын одоо ив нэгдэл шашин хоорондын найрамдал дээр анхааралтай байх хэрэгт анхаарах хэрэгтэй. Ягаад гэвэл бидний шашинчдэр нөгөө шашинчдэр бүгд одоо сайхан сэтгэлийг номолдог. За миний хувьд бол одоо олон сайхан одоо христийн шашин шүтдэг олон сайхан найз нөхдөд би мөн одоо христийн шашинтай олон хүмүүст би хүндэтгэлтэй ханддаг Матер Тереза тэргүүтэй одоо олон хүмүүст би хүмүүсийг хүндэлдэг. Тэдний хийж байгаа үйл хэргийг үнэхээр би өндрөр үнэлдэг. Ягаад гэвэл тэр хүмүүс нийгэмд маш чухал одоо үйл хэргийг хийж байна шүү дээ. Энэ бүхэн бол бидний нүдэнд бодитоо харагдаж байна. А тийм учраас өнөөгийн энэ цаг үед шашин болгон одоо хоорондоо харилцаа холбоотой байж нэг нэгэндээ ив нэгдэлтэй нэг нэгэндээ хүндэтгэлтэй байх бүрэн боломжтой юм аа. За энэ цаг үед мөн одоо шашны нэрийн өмнөөс одоо бусадтай зөрчилдөж шашны нэрийг барьж бусдыг одоо хохироох, бусдыг зовоох, ялангуяа амьтны аим одоо бусдын амь насыг эгүүдэх ийм аимшигтэй зүйлүүд байна. За ер нь өвч эм гэдэг мань бол бидний өвчнийг ангаах одоо ийм хүчин чадалтай зүйл шүү дээ. Гэтэл тухайн эм нь хор болчих юм бол биднэрт ямар ч арга байхгүй болно. Тийм учраас үүнтэй адилхан бидний сэтгэлийн амар амгалан бий болгодог тухайн шашныгаа бид нэр хор болгож болохгүй ээ. Бид нэр энийг бол одоо үнэн зөвөөр нь шүтэж явах хэрэгтэй. Тийм учраас одоо нэгэн улс оронд өөр адил бус одоо шашнууд үйл ажиллагаа явуулж байгаа учраас нэг нэгэндээ бол одоо хүндэтгэлтэй хандах нь бол маш чухал юм шүү. Энэ бол бидэнд бол үүрэг болж байгаа юм аа. Бурхны шашны хувьд гэх юм бол одоо бусад шашнаас ялгаатай нь юу вэ гэхэлэр олон одоо бурхан гурван зүйлийг чухалчилдаг. Энэ нь юу гэхээр бурхан, ном, ховор гэсэн гурван зүйл байдаг юм аа. А бусад шашинд бол одоо зөвхөн бүтээгч эзэн тэнгэр гэсэн нэг л зүйлд бол одоо аврал итгэл одуулдаг юм. Харин бурхны шашны хувьд гэх юм бол бурхан дангаараа биднийг одоо аюулаас гэтлгэх одоо хүчин чадал байхгүй гэж үздэг. Ягаад гэхээр бурхан бол тухайн одоо бусад амьтдыг одоо аз жаргал гээгэрэлт хүрэх арга замын заана. Хамгийн гол аврал нь юу юм бэ гэхэлэр бурхны альдж байгаа тэр сургаал нь юм аа. За тэр бурхны альдсан тэр сургаалыг бид нэр өөрийн сэтгэлдээ бий болгож чадах юм бол одоо жинхэнэ аврагдаж юм гэсэн үг юм. За ховор гэдэг нь болохоор одоо бидний гээгэрэлт явахд бидний үлгэр жишээ болж байгаа хүмүүсийг бол ховор гэж хэлж байгаа. Бидний хувьд гэх юм бол хутагт нагарч байна болон одоо түүний шавнар шандтай ба гэгэн мөн одоо төвдийн олон мэрэг дээдсүүд эдгээр бүгд бол бидний үлгэр жишээ болж байгаа тэднийг дахан дуурайх ийм хүмүүс юм. Миний хувьд би өөрөө одоо энэ бурхны айлц сургаал номлолыг одоо дагаж мөрдөж эдгээр одоо сургаал номлолыг өөртөө эзэмших чадах юм бол ийм олон одоо хүмүүстэй адилхан хэмжээнд хүрэх боломжтой юм байна гэсэн ойлголтыг одоо олж авах хэрэгтэй. За төвдөд олон дээдсүүд заларсан үнэхээр гайхамшигтай мэрэг дээдсүүд бол олноороо заларсан юм аа. За тэдгээр хүмүүс бүгд энэ л одоо сургаал номлолыг суралт дагаж эдгээр энэ ном сургаал номлол суралцж ингэснээр эцэстээ бол гэгэрэлд хүрч чадсан юм. Тийм учраас бидний хувьд бол одоо үлгэр жишээ болж байгаа юм. За хотод нэгэрч өнөөг бол бид нар маш их шүтэж хүндэтгэлтэй шүтдэг. За хотод нэгэрч өнөө гэдэг хов хүн талаасаа биш хамгийн гол зүйл нь бол түүний альцсан ном сургаал нь хамгийн гол юм аа. За бурхан багш бол одоо лагшин талаасаа үнэхээр гайхамшигтай юм лагшинтай боловч түүний айлдвар сургаал нь бол хамгийн гол нь юм аа. За лагшны эрдэм, зарилгын эрдэм, тааллын эрдэм энэ гурван эрдэм дотроос хамгийн зүйл нь бол гол зүйл нь бол зарилгын эрдэм юм. Түүний айлдвар сургаал номд бол хамгийн чухал юм. За тийм учраас бид бүхэн одоо гэгэрлийн төлөө одоо яг хичээхдээ гэгэрлийн төлөө замнахдаа
бид эдгээр мэрэгдүүдийн одоо явдал мөрийг дагаж даган дуурайж аль чадхаараа тэдний хийсэн зүйлийг өдөр тутмын амьдрал дээр хэрэгжүүлэх юм төлөө хичээх хэрэгтэй. За нэг өдөр хоёр өдөр 30 өдөр нийлээ сар тэр 12 сар нийлээд 1 жил гэдэг ингээд хунах хугацаа бол байн одоо үргэлжилж явж байгаа. Бид аль отоноос эхлээд аль чадхаараа энэ дээдийн нам сургаалыг өдөр тутмын амьдрал дээр хэрэгжүүлж болох хэрэгжүүлж чадах юм бол хэцүү хугацааны дараа маш их үр дүн гарна. Нэг өдөр өөрчлөлт гаргахад бол хэцүү. Гэвч бид нэр өдөр болгоо ингээд аль чадхаараа хичээгээд дадлаг болгоод яваад ах юм бол нэг сарын дотор өөрчлөлт тодорхой хэмжээний өөрчлөлт гарч ирнэ. Нэг жилийн дараа өөр илүү их одоо өөрчлөлт гарч эхэлнэ. За тийм учраас бид бүхэн одоо энэ нас энэ жилийн одоо бидний сэтгэл санааны байгаа байдал өнгөрсөн жилийн бидний одоо сэтгэл санаа энэ оюун санааны энэ хандлагуудыг харьцуулж үзэх хэрэгтэй. Хэрвээ үнэхээр бид нэр хичээж чадах юм бол өнгөрсөн жилийн бидний сэтгэл маань энэ жилийнхаас их өөр байсан гэдгийг бид олж гарч чадах юм аа. Тийм учраас бид энэ бүгдийг хийх боломжтой бидний сэтгэлд өөрчлөлт гарах боломжтой гэдгийг бид нэр энэ эртний мэрэгд дээдсүүдийн одоо байдлаас харах бүрэн боломжтой юм аа. Да. Касурбеги. Чинан сунж. Да чи самбач самдана. Кэбдэ дадросаа дэдэдэдва. Адио санжи. А тийм учраас үлгэр жишээ одоо бидний үлгэр дөрөөл болж байгаа тэдгэр хүмүүсийг даган дөрөөн гэдэг маань бол тэдний хийсэн одоо үйлдэлүүд эрдэм ухаанд одоо хэрхэн яаж суралцсан тэдгэр бүгдийг л дагах гэсэн үг юм. За тийм эдгээр гурван бурхан ном хуурга гурав дотроос хамгийн гол одоо аврал нь бол бурханы альцсан ном сургаал юм аа. Бидний одоо сая уншдаг би бэлгүүний зүрхэн судар тэргүүт эдгээр ном сургаалууд юм. За эдгээр ном сургаалуудыг бид нар үзэл судалснаар өөртөө одоо эзэмшснээр бол бидний сэтгэлд өөрчлөлт гарч эхэлнэ. За тэгээд сөрөг муу сэтгэл нисууныс муу сэтгэлийг арилгахэд бол ерөндөг хэрэгтэй. Тэр ерөндгийг одоо хэрхэн яаж олж авах вэ гэхлээр сэтгэлийг одоо арилгах нисууныс муу сэтгэлийг арилгах ерөндөг нь бол дан ганцхан одоо биеийн болон хөлийн буйнаар эдгээр бүгдээ тарч чадахгүй. Хамгийн гол нь бидний энэ оюун ухааны мэдлэг бол хамгийн чухал байгаа юм аа. Тийм учраас бидний сэтгэл дээр их анхаарах хэрэгтэй. Сэтгэлийн талаарх нарийн ойлголтуудыг бид оролж авах ёстой юм. Том багш айлцсан байгаа. Бусдын хилэнц төдгөрийг би усаар угааж чадахгүй, гараараа авах боломжгүй. Мөн өөрт байгаа тэр эрдэм мэдлэгийг бусдад ингээ бэлэн өгөх ямарч боломж байхгүй. Гэхдээ бусдад одоо ихэрхэн яаж туслах вэ гэхлээр зовлонгоо салах харга замын зааж туслана гэж айлцсан. Жимдэн дэ Корангийн мөн лобал лав жинэгүүлээ. За бурхан багш одоо урд өмнө маш урт удаан хугацаанд энэ гэгэрэлд суралцсан ялангуяа одоо сахил сануар сахих бэлэг оюунд суралцах гэх мэт ийм олон зүйлүүдэд олон жилийн хух маш олон төрөл дамжин гэж суралцаж за тэгээд эцэстээ бол одоо гэгэрлийн таван мөрийн эрдэм байдаг. Чуулган мөр, барилдах мөр, үзэх мөр, дадуулах мөр, үл суралцах мөр гэсэн одоо ийм таван эрдэм эрдэмүүдийг бүгднгийн дистралан олж авч чадсан. Бурхан багш ингийн анх одоо игэл бидэнтэй адилхан игэл жирийн байх үед одоо энэ дээдийн номонд суралцаад тэг ингэж одоо суралцаж явсаар байгаад одоо хоосон чанарыг илтэд оноч мэдсэн үзэх мөрийг одоо олж авсан. Үзэх мөрийг олж авсныхаа дараагаар хотгтын одоо эрдэм ухаанд ингэж суралцсан байгаа. За тэгээд энэ үедээ бол эхлээд нисоносын төдгэрийг одоо арилгаж байгаа. Нисоносын төдгэрийн одоо авиас дадал болсон тэр мэдгэтгэний төдгэрийг мөн одоо дараад нь арилгаж. За тэгээд энийг арилгах үедээ бол дадуулахын мөрийн үед энэ мэдгэтгэний төдгэрийг дарах ерөндгийг өөртөө бий болгосон байгаа. За тэгээд бодисуха буюу одоо гэгэрлийн хутгийн суурийг талбих гэсэн одоо утгатай. Энэ хэсэг дээр бол одоо бурхны хутг төгс гэгэрэлд одоо хүрч чадсан юм аа. За тийм учраас бэлгүүний зүрхэн судар дотор гарч байгаа тэр гади гади гэдэг тарин бол одоо энэ гэгэрлийн мөрийг мөридистраллыг бол хэлж байгаа юм аа. Одохтун улам цааш одохтун үнэнхүү цааш одохтун бурхны хутгийг гэгэрлийн суурийг хатгахтун гэсэн одоо утгатай ийм одоо утгыг илэрхийлж байгаа тарин юм. Тийм учраас энэ эдгээр эрдэм ухаанд одоо суралцахад бол хоосон чанарын үзэл онолыг бол судлах хэрэгтэй.
бэлгүүний зүрхэн судартад гарч байгаа дүрс хоосон, хоосон дүрс, хоосноос тусдаа дүрс гэж байхгүй, дүрсээс тусдаа хоосон гэж байхгүй гэсэн эдгээр одоо эрдэм ухаанууд бүгдд нь одоо суралцах юм бол гэгэрлийн эрдэм мөрүүд бүгд одоо дистралан гарч ирэх боломжтой юм аа. За энэ энэ бүгдийг нотолж байгаа нь бол одоо хотогт нагарж байгаа тэргүүтэ олон мэрэгдүүд байгаа юм. За эдгээр эрдэм ухаанд суралцахад бид нар заашгүй одоо өөрсдөө суралцгаас өөр одоо арга зам байхгүй, хэрвээ суралцаж чадах юм бол одоо гэгэрлийн өндөр түвшинд хүрэх бүрэн боломж байгаа. Төвдөд мөн одоо төвдөд гар төрөн гарсан олон мэрэгдүүд бүгд ийм л зарчмаар явж одоо гэгэрлийн хотод олсон одоо өндөр онлын өндөр эрдэмүүдийг олж авч чадсан юм аа. Тийм учраас бид нэр яг одооноос эхлээд өдр болгон өөрсдийн сэтгэлийг хөгжүүлэх, өөрсдийн сэтгэлийг засах энэ одоо арга ухаанд суралцах хэрэгтэй. За миний хувьд гэх юм бол би одоо 85 настай одоо гэлэн одоо сахилтай ийм хүн байна. Тэгээд би өдөр болгон өглөө нүдэ сэрээд нүдэ нээсэн даруйдаа л би бодис сэтгэлийг бодож бэлсгэдэг. За тэгээд түүний дараагаар хоосон чанарын үзэл онолыг бодож бэлсгэдэг. За тэгээд үүнтэйгээ ойлдуулж одоо бурхны олон одоо ядан бурхтуудын бэлсгэлийг хийж эхэлдэг юм аа. Тийм учраас хамгийн гол зүйл маар бол одоо бодис сэтгэл хоосон чанарын үзэл онол юм аа. Энэ хоёрын суурин дээр бусад бэлсгэлүүдийг хийх ёстой. Кадар логик нэлээд жоотан дээр үгүй. Та төвшөний. За тийм учраас нэг өдрийн одоо дотор өөрчлөлт гарахгүй байгаа ч гэсэн бид нар хичээж чадах юм бол нэг жилийн дотор бол одоо маш их өөрчлөлт гарахын тодорхой. Би багаасаа хоосон чанарын үзэл онолд их сонирхолтой байсан. За ингээд удаан хугацаанд, олон жилийн хугацаанд би хоосон чанарын үзэл онолд одоо суралцаж, за бүр маш гүн гүнзгий бодож бясалгасан энэ хугацаа бол бараг сүүлийн 60 гаруй жил хугацаа юм. За би анх одоо багшаасаа бодисдгийн явдалд орох номыг хөдлүүлэн заалгасан. Тэр цагаасаа хойш би бодисдгийг бодож бясалгасан. За ингээд би сүүлийн 50 гаруй жилийн хугацаанд бол бодисдгийг бясалгаж ирлээ. За яг өнөөдрийн одоо миний энэ сэтгэл маань өнөөс өмнөх одоо 10-20 жилийн өмнөх одоо сэтгэлээс эрс ялгаатай болсон. Тийм учраас бидний сэтгэл хэрвээ бид нар хичээж чадах юм бол бидний сэтгэлд өөрчлөлт гарах нь бол үнэхээр тодорхой байна. За ямар өөрчлөлт гарах вэ гэхэлээр энэ өөрчлөлт гарсны үр дүнд бид нар сэтгэл санаа амгалан тайван, ямар ч асуудал тохиолдсон тухайн үеийг даван туулах одоо сэтгэлийн тэнхээтэй, мөн одоо тухайн асуудлыг сарвал оюун ухаанаар даван гарах одоо ийм чадвартай болж байна. За одоо ямар нэгэн асуудал үүсэхэд хэрвээ бид нар дотоо сэтгэлийн одоо ийм хүчин чадлыг олж авч чадахгүй бол ямарваа нэгэн асуудал үүсэхэд л одоо тэр дорхоно сэтгэл санаа хямрах гэх мэтчлэн одоо сөрөг зүйлүүд бидэнд төрнө шүү дээ. Тийм учраас Бурхны шашны одоо гол авралт нь бол энэ ном сургаалыг хэлдэг юм аа. Энэ ном сургаалыг бол бидний өөртний дотоо сэтгэлдээ одоо төрүүлдэг. Энэ сэтгэлдээ төрүүлэхдээ дээдс мэрэгдүүдийн одоо мэрэгдүүдийг үлгэр дуурайл болгож тэдний үлгэр жишээ болгон одоо харж эрдэм ухаанд одоо суралцдаг юм. За та бүхэнд одоо энэ дээдийн номыг тайлбарлаж байгаа миний хувьд гэх юм бол энэ жил одоо 85 наснд хүрсэн. За миний хувьд гэх юм бол одоо өндөр настай миний би та бүхний толгойг эргүүлээд буруу зүйл ярих ямар шаардлага байхгүй. Хамгийн гол нь бол би өөрт төрсөн одоо бодит эрдэмүүдийг өөрт төрсөн бодит өөрчлөлтүүдийг л та нарт тайлбарлаж байгаа юм шүү дээ. За тэгээд өндөр настай одоо энэ хүн ийм олон жил энэ ном ухаанд одоо суралцаад ийм өөрчлөлт гарсан юм байна. Тийм учраас энэ одоо үнэхээр ийм өөрчлөлт гардаг ийм боломжтой юм байна. Тийм учраас би одоо энэ одоо дээдийн ном сургаалд одоо суралцъя гэсэн ийм сэтгэлийг төрүүлээрээ. За тэгээд миний ярьж байгаа зүйлүүдийг та бүхэн одоо нэгтэл судлах хэрэгтэй. За тэгээд хэрвээ одоо хэрвээ миний ярьж байгаа зүйлүүдэд буруу зүйл байх юм бол та одоо энэ далаалам худлаа ярьж шүү гэж одоо хэлэх хэрэгтэй.
Тийм учраас бид нэр энэ номыг дээдийн номыг бол одоо хамгийн гол туйлын аврал гэж одоо бодох хэрэгтэй. За тийм ингээд үзэхлээр бол дан ганцхан бурханд сүсгэлсэн төдийхнэр биднэрт бүрэн гүйцэд үр дүн гарахгүй гэдэг нь тодорхой байна. За ингээд бурхан багшийн одоо ийм учраас бурхан багш хамгийн эхлээд хотхтын дөрвөн үнийн сургаалыг альцсан. Хотхтын дөрвөн үнийн сургаалыг альдах үедээ гэгэрлийн зүгийн 37 эрдэмүүдийг бүгднгийн одоо нэгд нэг тайлбарлан альцсан юм а. За тэгээд эдгээр нуном сургаалууд бол бүгдээрээ пали болон санскрит хэл дээр аль алин дээр нь адилхан байгаа. Харин санскрит уламжлалын одоо энэ их сурвалжууд дээр бол хоосон чанарын үзэл онолыг маш нарийн тайлбарлсан юм. За тэгээд пали болон одоо санскрит уламжлал энэ хоёрын одоо нийтлэг номд сургаал нь бол хотхтын дөрвөн үнийн сургаал юм. Зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, хорихуун үнэн, түүнд хүрэх зам мөрөн нь бол үнэн юм а гэж. Энэ одоо энэ дөрвөн хотхтын дөрвөн үнийн энэ сургаалыг учир шалтгааны өвднэс маш их нарийн нотлон буулгасан нь бол хоёр дахь номын хүрд буюу бэлэг баримтны сургаал номлол юм. За пали уламжлалын одоо пали хэл дээр айлцсан бурхан багшийн анализ сургаалууд бол үнэхээр чухал, маш гайхамшигтай. Одоо пали уламжлалыг дагж байгаа маш олон одоо ариун сахил санваартай хуургууд зөндөө их бий. За тэгээд миний намаг одоо номын альдвар одоо номлох үед пали уламжлалыг дагж олон хуургууд ирдэг. За пали уламжлалын одоо онцлог нь юу вэ гэхлээр бурхан багш ингэж айлцсан юм гэдэг айлтурын гололдог бол пали уламжлал дээр учир шалтгааны нотлоход төдийлөн байдгүй юм аа. За тэгээд би пали уламжлалыг дагж галам хуургуудыг жоохон одоо тетэн жоохон хошигнэн одоо хилдэг. Ягаад гэхлээр бурхан багшийн айлдвар сургаалыг та нар хазж идэж чадахгүй зүгээр мүлхэж хүлхэж хүлхнөө гэхээс үүш одоо бүр нарийн одоо нэгтэл судалж чаддгүй учраас зажлах боломж байхгүй. Харин санскрит уламжлалыг дагдаг хүмүүс бол одоо учир шалтгааны үүднээс бурхан багшийн айлдвар сургаалыг маш их нарийн судалж задлж бүр баттай ойлголтыг одоо олж авч чаддаг юм аа. Бурхан багшийн айлдвар сургаалыг учир шалтгааны үүднээс ингээд судлаад үзэхэд үнэхээр одоо учир шалтгаантай зөрчилдөж байх юм бол түүнийг одоо шууд хүлээн авч болохгүй. Бурхан багш ийм юм хонцлогтойгоор ийм одоо нөхцөлд ийм зүйлд тааруулж энэ сургаалыг айлцсан юм а гэдэг ийм одоо байдлаар хүлээж авах хэвээр шууд хүлээж авч болтгоо. Тийм учраас санскрит уламжилт бол одоо шууд хүлээж авах одоо бурхан багшийн айлдварыг бол шууд хүлээж авах, шууд хүлээж авч болохгүй гэсэн одоо ийм хоёр зүйл ангилдаг юм а. За тийм учраас пали уламжлалыг дагж байгаа лам хуургууд одоо сүсгтнүүд бүгд одоо бурхан багшийн айлдвар сургаалыг одоо зөвхөн одоо хүлхэхээс өөрөөр одоо арга байхгүй, харин санскрит уламжлалыг дагж байгаа хүмүүс бол бурхан багшийн одоо айлдвар хичнээн хатуу байсан ч гэсэн түүнийг бол одоо ингэж хазж бутлж одоо судлах бүрэн боломжтой. За тэгээд бидний хувьд бидний ихэнх маань бол одоо энэ бурхан багшийн айлдвар сургаалыг санскрит уламжлалаар одоо даг хүлэн авсан ийм хүмүүс юм. За 7-р 8-р зууны үед Шантарагшигтэйгийн төвдөд заларсан. За Ломон Шантарагшигтэй бол одоо учир шалтгааны ухаанд гармгаа мэрэгэн одоо ийм хүн байсан юм а. За өнөөдрийг хүртэл одоо манай төвдийн орхон нэшний уламжилт учир шалтгааны ухааны энэ эрдэм ухаанд суралцж байгаа. За тэгээд учир шалтгааны одоо гайхамшигтай ийм эрдэмтэн түүн дээрээсээ хоосон чанарын үзэл онол бодцтгэлийг одоо дадлах болгосон ийм гайхамшигтай одоо хүн төвдөд бурхны шинийг дэлгэрүүлэхдээ одоо налгандаа уламжлалыг бол одоо яг тэр хэлбэр нь төвдүүдэд хүлээлгэн өгсөн. За тэгээд ингээд олон мянган жилийн хугацаанд одоо төвдийн ард түмэн энэ налгандаа уламжлалын цэвэр ариун уламжлалтыг бид яг одоо хэрхэн яаж хүлээлгэж өгсөн, яг түүнийх нь дагуу бид нэр хатгалан авч ирлээ. Тийм учраас миний хувьд бол одоо эдгээр одоо уламжлалыг энэ өв соёл уламжлалыг өгдүүлэн өгж байгаа хүмүүсийн тоон би болоод орж байгаа гэж бодож байна. А миний би энэ амьдралдаа шинжлэх ухааны олон эрдэмтэн мэрэгдтэй уулзлаа. За би өөрөө шинжлэх ухаанд одоо маш их сонирхолтой байсан. Үүнийхээ улмаас одоо би шинжлэх ухааны олон эрдэмтэн хүмүүстэй уулзсан. За манай төвдийн одоо
одоо бурхны шашинт нар бол шинжлэх ухааны одоо эрдэмтдтэй уулзаж ярилцах одоо бүрэн боломжтой урд өмнө бол ийм боломж төдийлөн байгаагүй. За тэгээд одоо энэ цаг үед бол бид шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаж ярилцаж нэг нэгэндээ хув нэмэр оруулах бүрэн боломжтой болсон. Миний таньдаг маш олон шинжлэх ухааны эрдэмтдүүд байгаа. За Наланда уламжлалын одоо сэтгэл зүйн одоо сэтгэл судлалын ухаан, учир шалтгааны ухаан энэ бүхнийг бол би орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдтэй ярилцах энэ тал дээр бид санал бодлоо солилцох бүрэн боломж тохиосон. Санжив та төрөв самгам жиг ба дэзугаар энэ чинь тийм учраас бурхны шашны сургаал номлол дотроос сэтгэл судлалын ухаан сэтгэл судлалын ухаан болон одоо учир шалтгааны ухаан энэ талаар бид нар шинжлэх ухааны одоо эрдэмтдтэй ярилцах үед бол тэдгээр хүмүүс маш их тустай байсан. Мөн одоо шинжлэх ухааны эрдэмтдийн одоо ярьж байгаа зүйлүүд нь ч гэсэн одоо надад маш их тустай байсан. Жишээлбэл квант физикийн одоо онл квант физикийн одоо дүгнэлтүүд бол надад маш их нэмэр болсон. Харин сэтгэл судлал бурхны шашны одоо сэтгэл судлалын ухаан бол одоо барууны шинжлэх ухааны эрдэмтдүүд бол бараг байхгүйтэй адилхан. Тийм учраас барууны шинжлэх ухааны эрдэмтдүүд бидэнтэй уулзаж ярилцах үедээ бол сэтгэл судлалын тал дээр шинээр сонирхож эхэлсэн асрал энерлийн сэтгэлийн талаар одоо энэ эртний мэдлэгүүдийг илүү их одоо анхаарч эхэлсэн байгаа. Ингээд бид нэг нэгэндээ тустай бидний уулзалт одоо шинжлэх ухааны эрдэмтдтэй хийсэн бидний уулзалтууд бол харилцсан одоо ашигтай байдлаар явж ирсэн юм аа. Өнөөгийн дэлхий дээр гарч байгаа олон асуудлууд бол бүгд дотоо сэтгэлийн амар амгалан сэтгэлийн тэнцвэртэй байдал алдагдсны улмаас одоо ийм олон асуудлууд гарч байгаа. Сэтгэлийн хямралыг гадна талаас нь эм уугаад юм уу эсвэл техник технологи ашиглаад энэ сэтгэлийн хямралыг арилгах боломж одоо бүрэн гүйцэтгэл арилгах боломж байхгүй. Харин бид эртний мэдлэг одоо мэдлэгийг судалж ялангуяа одоо бурхны шашны одоо сургаал номлол дотор байгаа төр сэтгэл судлалын арга ухаанд одоо суралцах хэрэгтэй. Үүнд бол одоо сэтгэлийн хямрал хэрхэн яаж үүсч гэнэ үү, хаанаас яаж бий болж гэнэ үү эдгээр бүгдийг маш нарийн тайлбарсан байгаа. Ловон Шантарагшатагийн энэ одоо төвдөд дэлгэрүүлсэн энэ сайхан одоо уламжлал өнөөдрийг хүртэл одоо ингээ хадгалагдаж ирсэн юм аа. Тэгээд бидний энэ одоо эртний энэ мэдлэг боловсрол маань бол орчин үеийн шинжлэх ухааны одоо энэ судалгаа шинжилгээ судалгаанд бол маш их хувь нэмэр оруулж байгаа. За тэгээд би өөр дээр одоо энэ ажилд би илүү их одоо үр дүнтэй ажиллах ёстой гэсэн үүрэг одоо хүлээн ажиллаж байгаа. Үнтэй адилхан та бүхэн ч гэсэн за орчин үеийн одоо шинжлэх ухаанд бид нэр бүгдээрээ энэ өөртний одоо эртний өнөрт өв соёлоо таниулах хэрэгтэй. Энэ дээр бүгдээрээ анхаарал хандуулаарай. За ингээд би байнга хэлж байгаа биеийн эрүүл мэнд сэтгэлийн эрүүл мэнд гэдэг энэ хоёр зүйлийг бол би байнга хэлж байгаа. За биеийн эрүүл мэндийн тал дээр бол одоо орчин үеийн шинжлэх ухаан маш өндөр түвшинд хүртэл хөгжсөн, цаашдаа ч улам хөгжөд явна. Харин сэтгэлийн эрүүл мэнд, сэтгэлийн амгалан тайван байдал, сэтгэл одоо сэтгэлийг аз жаргалтай байлгах, за энэ сэтгэлийн амар амгалантай байдлыг эвдэлдэг, сүйтгдэг ийм одоо сэтгэлийг хямраадаг зүйлүүдийг хэрхэн яаж арилгах вэ? Энэ арга ухааныг бол бид бүхэн мэдж байгаа шүү дээ. Тийм учраас энэ бүгдийг орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдүүд бид нар таниулах хэрэгтэй. Энэ бүгд дээр хамгийн чухал зүйл нь бол одоо асрал энерл сайхан сэтгэл бол сэтгэл юм аа. Орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдүүд энэ энерэнгүй сайхан сэтгэлдээр анхаарал хандуулж эхэлсэн. Урд өмнө сэтгэл гэдгийг бол бүрэн гүйцэд тань чадаагүй одоо шинжлэх ухааны эрдэмтдүүд бүрэн гүйцэд тань чадаагүй байсан учраас оюун ухаан сэтгэл гэхлээр зөвхөн одоо уур тарих толгойг л боддог, уур тарихыг боддог байсан. Тэгвэл өнөөдөр одоо шинжлэх ухааны эрдэмтэд энэ уурга тархинаас тусдаа бидний сэтгэл санаа, сэтгэл оюун гэсэн тусдаа нэгэн зүйл байгаа юм байна гэдэг мэдж байна. Таньж эхэлсэн. За тэгээ үүн дээрээ гүнзгийрүүлэн одоо судалгаа хийж эхэлсэн байгаа. За төгдөн буюу одоо клиник үхэлд орсны дараагаар бие цогцсон муудахгүй ингээ байдаг лам хуургуудын одоо тохиолдол олон гарсан.
Тэдгээр лам нар бол одоо зүрхэн зогссон хэрвээ зүрхэн зогсох юм бол цусны эргэлт байхгүй бол цусны эргэлт байхгүй болохын хэрээр тархинд үйл ажиллагаа байхгүй бол шүү дээ. Гэтэл одоо энэ төгдөмд суусан одоо лам нар бол яг гэхэлэр бие цогц нь бол бүрэн гүзэд өгч дууссан боловч цусны одоо даралттай амьд одоо амьд байгаа хүнтэй адилхан одоо цусны даралттай одоо байх тохиолдол бий. За тэгээд эдгээр бүхэн одоо ямар учиртай байх гэхээр бурхны шашны үүднээс бол одоо судал хий дусал гурвын одоо практик татлаг эдгээр бяцлалтаа шууд холбоотой юм ингэж л тайлбарлахаас өөрөөр бол одоо орчин үеийн энэ шинжил ухааны одоо талаас тайлбарлах боломж байхгүй. За тийм учраас одоо энэ бурхны шашинд одоо номлодог бурхны шашинд айлддаг одоо энэ судал хий дуслын одоо энэ ойлголтуудыг сайн ойлгож авахын хэрэгээр л одоо энэ бидэнд одоо орчин үеийн шинжил ухааны үүднээс тайлбарлаж чадахгүй байгаа зүйлүүдийг бид мэдэж авах боломжтой. За тэгээд эдгээр бүгдийг бид хүмүүст одоо хэлж ярьж таниулахын тулд өөрсдөө эхлээд энэ өөрсдийн одоо мэдлэг боловсруулахыг сайн үз судлах хэрэгтэй байгаамаа. За өнөөгийн одоо бурхны шашин дэлгэрсэн маш олон улс орн байгаа. За тэгээд эдгээр дотроос төвдийн одоо энэ уламжил бол үнэхээр одоо онцгой байна. Бусад одоо шашинд Пали жишээлбэл Пали уламжлалын одоо зарим нэгэн сургаал нь бол ихэвчлэн одоо төвлөрлийн бяцлал дээр одоо төвлөрдөг. За зарим нэгэн одоо улс оронд бол учир шалтгааны ухааны ном сургаалууд бол төдийлөн орчуулагдаагүй. Хятадыг ингээд аваад үзэх юм бол учир шалтгааны ухааны одоо ном сургаалууд хятад хэлэнд төдийлөн орчуулагдаагүй байна. Харин төвдөд учир шалтгааны ухааны ном сургаалууд бол маш их орчуулагдсан. За тэгээд одоо гівш одоо буддийн гүн хаан сурулсан гівш одоо лам нар бол бүгд хамгийн эхлээд буддийн одоо үндсэн их сурвалжуудыг одоо цээжилдэг. Тэр цээжилсэн зүйлээ дараад нь тайлбаруудын үзэл судалт ингээд үзэл судлахдаа маш олон тайлбаруудтай харьцуулан одоо үзэл судалдаг. За миний хувьд их юм бол би бүр багада төвд орохын үндсэн их одоо их номыг бол би багаасаа цээжилсэн. За учир шалтгааны ухааны үндсэн одоо сургаалыг үндсэн сургаал номыг бол би багада хэсэг хэсгээр нь цээжилж ирсэн. Эвдэрми номлын одоо гол үндсэн номыг бол би энтгэж ирсэн хойноо цээжилсэн юм аа. Одоо өмнөжгөр жүрдэм орлоо юу гэсэн юм. За төвд орхон одоо номын үндсэн номын одоо төгсгөл төгсгөлд нь одоо гардаг. Сэйн ловиний Төв дурхын одоо номны төгсгөлт нь бол одоо бусад эрдэмтдийн одоо буруу ойлголтуудыг нцаасан байдаг. За тэгээд энэ дотор бол ялангуяа ловуу игнэн бас уундуу тэргүүтээ одоо эдгээр эрдэмтдийн одоо шүтэн барилгын онлыг бүрэн гүзүүд ойлгож чадаагүй тэр алдаануудыг бол жоохон шөмжилсэн байдаг. За тэгээд Винан одоо сургаалын үндсэн одоо их номыг бол би хэсэг хэсгээс нь цээжилсэн. За тийм учраас манай төвдийн уламжлал бол одоо хамгийн эхлээд үндсэн номыг одоо цээжилдэг. Үндсэн номыг цээжилсний дараагаар энгийн болон төвдийн мэрэгдүүдийн тайлбаруудыг харьцуулан одоо үзэл судалдаг. За тэгээ ингэж судлахтаа бол учир шалтгааны үүднээс нь дагсал хаялцах их мэдчил ийм арга замаар үзэл судалдаг байсан юм аа. Пё канжин жолоя кэнжи шиоцу ламдэн наашвати азу пё. За тийм учраас төвдөд бурхны шнийг дэлгэрүүлсэн ловон шантарагшитай гигэний одоо заавар зөвлөгөөнд дагуу бид нар маш олон жилийн хугацаанд энэ одоо нандин өв соёлыг хадгалан одоо ирч чадсан. Манай одоо төвдийн лам хургууд эрдэмтэн лам хургууд бол нэлээдгүй их байна. Тэр бүхэн бүгд тэд бүгдээрээ сонсох санах бяцлах ийм одоо арга ухаанаар бүгдийн гүн ухаанд суралцж чадсан. За тэгээ суралцсан тэр зүйлээ өнөөдөр энэ олон эрдэмтэн лам нар аль чадхаараа бусдад тайлбарлан хэлж байгаа. Энэ бол бид бүхний үүрэг юм аа. Газар санд горе. Лалын суудын ка титэр цэмэ джубэ кивана смэтри каса титэр цэмэ джубэ кивана тама тама
сүдийн таатай гэж чинь юу вэ? Ти дрипти. О. Тонгоо. За ингээд боцотын явдал боцотын 37 гарын авлагын авлагыг одоо өчигдөр зогссон хэсгээс өргөжлүүлэн тайлбарлах гэж байна. За 37 дахь шүлэг нь тэр мэд хичээн бүтээсэн буян бүгдээ тоолшгүй олон амьтдын зовлон гарилахын тулд гурван зүйл маш их ариун бэлгүүнээр бодийн хутагт зориулах нь боцотын гарын авлага мөн. За энд хүрээд боцотын 37 дахь гарын авлагыг гарч дуусч байна. За ингээд төгсвөлийн шүлэг нь бол суут дээдсийн айлдварыг даган судар дандар шастарч зарилсан утгыг бодсодын 37 гарын авлага болгож бодсодын мөрд суралцахыг хүсгч тийм тусад зохиовоо. Мэргэн ухаан үгүй суралцсан минь өчүүхэн тул мэрэгдийг баясах эвлүүлэг найруулга үгүй. Гэвч эрхэм дээдсийн зарилга ба судар түшгэлсэн учир эндүүгөө бодсодын авлага мөн хэмээн сэтгэмүү. Дээд бодсодын агуу их явдал нь дор тухаанд надад хэмжгүйе бэрх тул хаарчлах үл авцалтах зэрэг гэм бүрийг хүлцэн сойрох дээдсүүд минь. Үүнээс гарсан буйноор амтан бүхэн үнэмлэхгүй ба харцсангүй бодин дээд сэтгэлээр сансар ба нирваны хязгаарт үл орших сайвар ажирсан итгэл чанараас гэлгүй болтугай. Эмээх хүнийг бусдын тусын тулд иш хийгээд ухааныг өгүүлгэж тойн тогмодвер үлчүүгийн эрдний агууд найруулваа гэж. За ингээд Бодсодын 37 гарын авлага дуусаад мөрийн гурван эрхэм номын тайлбарлуугаа оръё. Миний жүжиг бэ. Одоо за чөлөө уучрал хэрхэн одоо төрөх тухай хэсэгтэр зогссон. За 5 дахь шүлэг нь инхүү дадуулснаар орчлонгийн хөдөлжүүлгэн нэгшин төдийдч сэтгэл үл дурших ба. За орчлонгийн хөдөлжүүлгэн гэдэг нь бол одоо орчлонгийн мөн чанарыг таниснаар бол орчлонгийн одоо жаргал гэж байгаа зүйлд бол шунхаа болно. За орчлонгийн мөн чанар гэдэг нь бол бидний одоо зовлонгийн мөн чанарыг хэлж байгаа. Тийм үү? Таарга бид нэр эд хөрөнгийн хойноос одоо хичээл зүтгэл гаргасан ч одоо аз жаргалыг бүрэн үүсэд олж авч чадахгүй. Тэгэхээр бидний хэл бид нэр олон үе дамжин одоо энэ эд хөрөнгөний хойноос явж байгаа шүү дээ. Гэвч одоо эцэстээ бол үнэхээр аз жаргалыг бүрэн үүсэд олж чадж байгааг бол үгүй юм. Ягаад гэхэлэр одоо энэ нийтл анхаарал хандуулахын хэрээр л өөрт нь одоо янз янз зовлон үүсчээд гэх шүү дээ. За тийм учраас өдөр чөлөөд гэтлхийг хүссэн оюун төрвөөс өдгөө тэр цагт магад гарах уу төрнө гэж. За 6 дахь шүлэг нь магад гарах уу нэг ариун бод сэтгэлээр маш их эсэслэгдвэс хансчгүй бодийн хотолжуулсан амгалангийн уг үл болох тул оюун төгөлдрөөд бодийн зээд сэтгэлийг үүсгэх. Одоо ийм хэсэг байна. За гэгэрлийн зүгийн 37 эрдэм амн одоо самадийн эрдэм гэх мэтчлэн одоо олон эрдэмүүдэд суралцсан гэсэн бод сэтгэл байхгүй бол бод сэтгэлийн дэмжлэг байхгүй бол мөн одоо хоосон чанарын хичнээн гүнзгий үзлийг ойлгосон гэсэн одоо бод сэтгэл бод сэтгэлийн ойлголт байхгүй бол мэдгэтгэний төвдгэрийг дарж чадахгүй. Тийм учраас эдгээр одоо бод сэтгэл байхгүй бол бурхны хутаг төгс гэрэлдүрх ямар ч боломж байхгүй. Тийм учраас оюун төгөлдрөөд бодийн дээд сэтгэлийг үүсгэ. За хэрхэн яаж үүсэх вэ гэхээр 7-р шүлэг. Өчрхөө бэрх дөрвөн мөрний урсгал давтан. Тайлхгүй бэрх үүлийн хүлээсэр чанга хүлэгдэж басхгүй бид барих хүн төмөр торонд хоригдоод балар мөнхгийн түнэр ханахгүй бүрхсэн. За ингээд хязгаар үгүй сансрын төрлөөс төрөлд тасралт үгүй гурван зовлон дэрвэгдэх. Энэ мэд инэлсэн ихүүдийн мөн чанарыг эгнэгт санан сэтгэлийн дээд үүсэх дүн гэж гарч байгаа. За энэ хэсэг бол одоо бод сэтгэлийг төрүүлэх хамгийн гол хэсэг юм. За тэгээд энэ одоо хэсэг дээр гарч байгаа энэ ойлголтыг бол бусад руу хандуулах юм бол бод сэтгэл төрнө. Өөр лүгөө хандуулах юм бол магад гарахгүй одоо сэтгэл хүчтэй төрнө. За тэгээд түүний дараагаар бол одоо үнэн үзэл буюу одоо хоосон чинэрийн үзэл онол суралцах хэвээр. А 9 дэх шүлэг нь орших ёсыг онсон бэлгүүн үгүй бол магад гарахгүй ба бод сэтгэлийг дадуулсан ч орчлонгийн үнцгийг тасалж үл чадах тул онд хүтэн барилгын мэдхэн аргад шамд гэж. За бог зонховын одоо энэ айлдвар дотор бол одоо би гүн одоо онолд суралцах
шүтэн барилдаж гарахын онолд суралцах, хоосон чанарт онолд суралцах гэсэн одоо ийм олон янзын одоо өгүүд гарч байгаа. За энэ дотор бас бол шүтэн барилдлыг онож мэдхийн аргад суралцах хэрэгтэй гэдэг нь бол маш чухал юм аа. Шүтэн барилдаж гарахгүй ойлголт дээр үндэслээд юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг хоосон чанарыг олгож авч чадах юм бол хамгийн одоо баттай ойлголт болно. За хотогт нагарч байгаа одоо айлдвард гарч байгаа шүтэн барилдаж гарсан бүхэн өөрийн мөн чанараар бүтээгүү, өөрийн мөн чанараар бүтээгүү л бол тэр бүхэн бүгдээр хоосон чанартай юм аа гэсэн ийм айлдвар бий. За богд зонхоо бол шүтэн барилдаж гарахын ойлголтон дээр маш их судалгаа хийсэн. За тэгээд удаан хугацаанд одоо ингэж суралцж байгаа. Эцэст нь бол одоо үзэл онолын судалгаа эцэстээ хүрч эцэстээ хүрсэн. За энд хүрэхэд бол хамгийн гол зүйл нь бол шүтэн барилдаж гарах онол байсан юм аа. Гарсаа. Пүмбицний мэрэж. Ха. Гэний пүмбунаа лээ. Пүмбицний мэрэж. Оо пүмбицний мэрэж. Хм чэнэ. Одоо тийшдэд дээ тоолоо бэс. Та кэнши хондэс. За тийм учраас одоо шүтэн барилдаж гарахын одоо арга ухаан суралцаарай. 10 дахь шүлэг нь хинбэр орчлон ба нирваны юмс бүгдийн уг үр хизээд үл өндөрдгийг үзэх ба зоригдлын тушаа бүгдийг эвдвэс тэрбэр бурхныг баясгах мөрд орва гэж. За хоосон чондрын үзэл онол гэдэг талаар одоо ярих үед бол энэ нь хэтрүүлэх болон одоо өгөөсгөх юм хоёр туйлширлаас хаагцах хэлж байгаа юм. За хоосон чанар гэдэг нь бол огт байхгүй гэсэн үг биш. Хичнээн одоо хоосон чанарыг хэдий хэмжээнд бодож чадна, одоо тэр хэмжээгээр томьёолын төдөөд оршиж байгаа гэсэн ойлголт бол одоо наашаага ирж явах ёстой. Донгот тэнжүүг тодорхойшаар, тэнжүү донгой тодорхойшааж. Тийм учраас хоосон чанарыг шүтэн барилдаж гарахын одоо ойлголттой ойлдуулж, шүтэн барилдаж гарахын ойлголтыг хоосон чанартай холбож ойлгох хэрэгтэй. За ингэж чадах юм бол хутагт нагарч үнэн альдсанчлан одоо өгөөсөх болон хэтрүүлэх хоёр туйлширлыг арилгаж чадна. За тэгээд түүнээс үүс дан ганцхан одоо хоосон чанар дээр ингээд бодоод суугаадах юм бол өгөөсөх тал руугаа орчих гээд байдаг юм. Нева тавиал нэ дээр сур. За донгот дэндиг тодушаар дэнди донгот тодушаа шиг чууйна. Тагшаг таньид чааши. За ингээд бол одоо хэрвээ аль нэгэн талын одоо орхигдуулах юм бол бүрэн гүйцэд ойлголт чадахгүй гэсэн үг юм. Шүтэн барилдаж гарахгүй гэдэг маань бол ямар учиртай вэ гэхлээр юмс бүхэн бүгдээр альваа нэгэн зүйлтэй харилцаж шүтэлцэж оршиж байгаа. Ингээд оршихдоо одоо жишээлбэл хов хэсгүүд нь үндсэн гол хэсгүүдтэйг уялдаа холбоотойгоор гэж одоо оршиж байгаа. За тийм учраас манай чойрын ном дотор гардаг бэлэг өрмөдөө сургаал өмнө дотор гарч байгаа юмс бүхэн бүгдээр хувтай байх ёстой гэж одоо гардаг. За тэгээд юмс бүгдийг ердийн үед ингээд энгийн бодгийг харахад бол юмс одоо байгаа. Ягаад гэхэлэр төрж байна, оршиж байна. За тэгээд тэр нийцтэй одоо ингээд байхгүй болж байгаа гих мэдчлэн одоо ийм олон янзаар ингээд ажиглагдчихж байгаа. А гэвч энэгэр одоо байгаа эдгээр ийм үйл явц явагдаж байгаа юм зүйлүүдийг дотогш нэгэ лавлаж ингээд нэгтлж үзэх юм бол тэр бүхэн хов тус бүрээр нь ингээд салгаад үзэх юм бол бүгд өөр юм өнчнөөр бүтээгүү байх болно. Гүнзгэр бол лавшруулан одоо судалгаа хийх тусмаа тухайн зүйл нь энэ байна гэдэг нэг тодорхой нэгэн зүйлийг гаргаж ирэх ямар ч боломж байхгүй болно. За дэри энд кэши конде шино тамжиги гүнзэ намян луу мэтэншин. Тийм учраас хинбэр орчлон ба нирваны юмс бүгдийн уг үр хизээд үл эндүрдгийг үзэх ба. За уг үр хизээд үл эндүрэх гэдэг нь бол уг хийгээд үр дагавар нь нэг нэгэнтэйгээ шүтэлцэж нэг нэгэнтэйгээ харгалзаж одоо бий болж байгаа шүү дээ. За үзэгдэж байгаа төр зүйлүүд нь бүгдээрээ үзэгдэж байгаа шиг үнэхээр өөрийн мөн чанараараа бүтсэн үгүй юу гэдгийг бол үзэх судлах хэрэгтэй. За ингээд юмс бүгдийг одоо ингээд судлаад үзэх юм бол өөрийн мөн чанараараа одоо бүтсэн юм шиг харагдаж байгаа. Юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа одоо харагдаж байгаа боловч тэнд одоо нэгэн зүйл байгаа юм шиг харагдаж байгаа боловч түүнийг одоо ингээд хөв тус бүрээр нь салгаад хөв тус бүрээр нь ингээд судлаад ингээд үзэх юм бол олдох зүйл ерөөсөө байхгүй болно. За тийм учраас шүтэн барилдаж гарах гэдэг ойлголт гарч ирэх юм аа. За энийг бол одоо өчигдрийн номлол дээр тайлбарласан.
Эний гүнзгий мэлүү үүдээ. За ингээд шүтэн шүтэн барилдаж гарах юм ойлголт ингээд сайн баттай болж ирэх юм бол уг үрийн шүтэн барилдаг үл эндүрэх гэсэн одоо энэ хэсэг хэсгийг сайн ойлгож авч чадах юм. За нэг нэгэнтэйгээ харилцсан одоо хамааралтайгаар харилцсан шүтэлцэж байгаагаар одоо оршиж байгаа гэдэг хэдий хэмжээнд баттай сайн ойлгож авч чадна. Тэр хэмжээгээр зоригдлын тушаа бүгдийг эвдэж чадна гэж байгаа. Энэ юу гэхээр энэ гэж одоо нэг зүйлийг хуруугаар зааж байгаа тэр зүйлийг бид нэр одоо үзэгдэж байгаа боловч тэр үзэгдэж байгаа төвшөнд одоо үнэхээр байна гэж одоо бод хүлээж авахгүй бол авах одоо хүлээж авахгүй төрнэ гэж. Яг энэ нэг зүйл гэхэлэр тухайн зүйлийн мөн чанарыг бүрэн гүйцэд одоо тань чадна гэсэн үг юм. За тийм учраас юмс бүхэн бүгдээрээ үзэгдэж байгаа тэр зүйл маань өөрийн талаас өөрийн мөн чанар өөрийгөө илэрхийлж байгаа биш. Одоо бид бүгдийн одоо энэ оюун ухааны зүгээс томьёолын төдийд одоо байгаа гэж ингэж одоо альцсан юм. Гэхдээ гүн зүйл яа, яда гүн зүйл аа. Эний каза. Чэнь ора нан дун жая тэнчэ та нэвэчэ та менэчэ яда яда мэйн бэ кузу жин яо чэ сару ти та жэн жи шун жу ба за төв үзлийн онлыг дотор нь хоёр хувааж байгаа өөрийн өндөрт төв үзэл болон одоо хэтрүүлэгч төв үзэл гэж одоо хамгийн дээд төвчний үзэл онлыг тайлбарлаж байгаа за энэ хоёр дотор бол одоо өөрийн өндөрт төв үзлийн онлыг онл дотор харьцангуй үннийг бол хоёр анзаар тайлбарласан байдаг. Үнэн зөв одоо харьцангуй үнэн, хуурамг харьцангуй үнэн гэсэн гээд ийм хоёр зүйлээр тайлбарласан байдаг. Үзэгдэж байгаа юмс тэр одоо бидэнд үзэгдэж байгаа. За үзэгдэж байгаа тэр зүйл маань бол огт байхгүй биш шүү дээ, байгаа шүү дээ. Жишээлбэл та бүхэн намайг харж байна. Одоо энэ сандал дээр би одоо далаалам гэдэг нэгийг сууж байгаа. За тэгээд энэ далаалам бол одоо тусдаа нэгэн зүйл одоо ингэ байж байна. Намун одоо та нарын миний зүгээс гэсэн одоо би та нарыг одоо юмс бүгдийг одоо харж байгаа. Одоо харж байгаа зүйл дээр бидж байгаа үнэхээр одоо тэнд нэг зүйл бол байгаа. Тэгээд энэ харагдж байгаа тэтгэр зүйлүүдийг бид нэр олон талаас нь нэг болон одоо тусдаа нэг болон олон гэх одоо энэ учир шалтгааны ухаан мөн одоо долоон учир шалтгааны ухаан гэх мэт энэ олон одоо учир шалтгааны ухааны үүднээс ингээд судлаад үзэх юм бол нүдэнд үзэгдэж байгаа юмс бүхэн дээрээ өөрийн мөн чанараар бүтээгүү байх бол за жишээлбэл одоо яг үндэ бол бид байгаа шүү дээ. Жишээлбэл одоо миний яриа миний бие миний сэтгэл гэх мэт ийм зүйлүүд нь үнэхээр байгаа. За тэгээд байгаа боловч үүнийг одоо сайн судлаад үзэх юм бол одоо өөр үнэхээр би гэж байгаа тэр нэгэн зүйлийг бол олж чадахгүй болно. Олж чадахгүй төрнө. Тийм учраас гадаад одоо юмс үзэгдлүүд бүгд одоо өөрийн мөн чанараар бүтээгүү. Энэ гадаад үзэгдлийг одоо энэ байна гэдэг нь тодорхойлоод гаргаад ирэх нэгч зүйл байхгүй. Мөн одоо дотоо сэтгэл дээр яг л адилхан юм байгаа. Бидний сэтгэлийг акшн одоо хуваан өнгөрсөн одоо ирээдүйн одоо гурван акшнд хуваагаад эдгээр бүгдийг нэг бүрчлэн ингээд нэг салгаад улам лавшруулан үзэх юм хэрэгэл бидний миний сэтгэл байна гэж тодорхойлох зүйл байхгүй болно. Тийм учраас юмс бүхэн бүгдээрээ байгаа боловч бүгд өөр юм чанараараа бүтээгүй байгаа. Ингээд үзэхлээр эцсийн дүгнэлт нь юу вэ гэхээр юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай гэвч одоо томьёолын төдөд оршиж байгаа гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрнэ. Тийм учраас одоо төвдийн нэгэн одоо эрдэмтэн хэлсэн байдаг. Юмс бүхэн бүгдээрээ одоо мөн чанараараа бүтээгүй гэвч томьёолын төдөд оршисон гэдгийг дээр нарийн одоо нарийн ялгааг нь одоо мэдэж авах хэрэгтэй. За тэгээд юмс бүхэн бүгдээрээ нэр болон одоо томьёолын төдөд оршиж байгаа гэж бодох юм бол бидний сэтгэл санаа амар тайван болно, амгалан тайван болно. За тэгээд энэ бүгдийг ойлгох юм тол төв үзлийн ялгаатай хоёр үзэл онолуудыг сайн одоо мэдэж авах хэрэгтэй. Хамгийн эхлээд бид нэр одоо бидний нүдэнд үзэгдэж байгаа тэр зүйлээ тодорхойлох хэрэгтэй байгаа. За энэ үзэгдэж байгаа тэр зүйл маань үнэхээр байгаа шүү дээ. Бидний нүдэнд үзэгдэж байна. Гэвч
түүнийг одоо давшруулан судлах юм бол тодорхой зүйл одоо байхгүй болно. Төв дорхой номон дотор айлдсан байгаа морин тэргийг бид долоон талын одоо учир шалтгаанаар судлаад үзэхэд энэ бол одоо өөр юм чанараараа бүтээгүй олдохгүй байна. Тийм учраас энэ морин тэрэг бол зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа гэж одоо айлдсан. А тийм учраас одоо энэ төв үзлийн хамгийн дээд онол бол маш чухал юм. Тэгээд төв үзлийн одоо онолоор энэ үзэгдэж байгаа юмс бүхэн бүгдээр үнэхээр бидэнд үзэгдэж байна уу, үнэхээр харагдаж байна уу гэх мэдчилэн маш нарийн одоо судалгаа явуулсан байгаа. За өөрийн өндөрт төв үзлийн онолоор бидэнд үзэгдэж байгаа тэр зүйл үнэхээр үзэгдэж байгаа. Өөрийн ямар өөрийн одоо чанараар нэгэн зүйл байхгүй бол огт байхгүй болчихно гэсэн одоо ийм тайлбарыг хийдэг. Гэтэл энийг бол одоо төв үзлийн дээд онолоор бол энийг утас шалтгааны үүднээс нотлож олон янзын одоо ухаануудыг гаргаж ирсэн байдаг. Энэ бүхэн бол маш нарийн одоо ойлголтууд юм. А тийм учраас уг үр хизээд үл эндүүрдгийг үзэх ба зоригдлын тушаа бүгдийг эвдвэс тэрбэр бурхныг баясах мөрд орваа гэж. Ингээд юмс бүхэн бүгдээрээ нэрэдэх зөвхөн одоо нэрэдэхлийн төдөөд оршихгүй гэдэг энэ ойлголтыг олж авч чадах юм бол юмс бүхэн бүгдээрээ хоосон чанартай юм байна. А хоосон чанартай учраас одоо юмс бүгдийг бид нэр үнэн зөв үнэн зөвөр нь одоо ойлгож авснаар бидний гэгэрлийн одоо тэр оюун ухааныг бэлэг оюуныг бол төрүүлж чадна гэсэн үг юм аа. За ингээ 11 дэх шүлэг нь хурмаг шүтэн барилгад үзэгдэл ба хоосныг зөвшөөрөх хагдсан хоёр ойлголт хэдий чинээ тустай үзэгдэхийг хүртэл хизээд чадагчийн тааллыг үл ономоо гэж. За ингээд юмс бүхэн бүгдээрээ үзэгдэж байгаа. Энэ үзэгдэж байгаагаараа одоо тууншиг хэтрүүлэн одоо үзэх тууншиглыг арилгах нь хоосон чанартай гэдгээр өгөөсөх тууншиглыг арилгах юм аа. За тэг энийг бол 12 дэх шүлэг дээр гаргасан байна. Хуурмаг 12 дахь шүлэг нь хизээ нэгэнтэй сөүлжих үгүүгээр нэгэн зэрэг хуурмаггүй шүтэн барилгыг үдсэн төдийд магад мэдлийн орон баригдах бүгдийг эвдвэс магадтай я тэрэл цагт үзлийн нэгтлэл гүйцнэ гэж. За зөвхөн одоо нэрэтгэл болон одоо томьёолын төдийд оршиж байгаа гэдэг энэ ойлголт маань бол одоо юмс бүхэн дээр өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдгийг харуулж байгаа. Өөрийн мөн чанараараа бүтээгүү хоосон чанартай гэдэг нь цаагаад одоо юмс бүхэн нэр томьёолын төдийд оршиж байгаа гэдгийг ойлголтыг өгөх юм аа. Тийм учраас энэ хоёрыг бол сөүлжихгүйгээр одоо нэгэн зэрэг энэ хоёр ойлголтыг олж авч чадах юм бол одоо үзэл онлын судалгааны эцэст нь одоо хүрч ийн гэсэн үг юм аа. Жи на ята сэсловни ко тэнгэнэ явжнаа юм дуга ота наано дуу яв. 13 дахь шүлэг нь басхуу үзэгдлэр бүүн хязгаарыг арилгах байхгүй хязгаарыг хоосноор нцаах гэж одоо ийм хэсэг гарч байгаа. За юмс бүхэн бүгдээрээ одоо үзэгдэж байгаа шиг өөрийн мөн чанараар бүтээгүү үзэгдэж байгаа шиг одоо бүтээгүү учраас бүгд өөр хоосон чанартай юм аа. За ингээд байхгүй хязгаарыг хоосноор нцаах ба хоосон бэр уг үрд ургах ёсыг мэдвэс гэж гарч байгаа. Энэ хоосон чанарыг бид нэр сайн бодож чадах юм бол уг үрийн шүтэн барилгын ойлголтыг баттай ойлголж авч чадна гэсэн үг юм. За жишээлбэл таатай таагүй зүйл нөлөө үзүүлж байгаа энэ олон зүйлүүд бүгд одоо ямарваа нэгэн зүйлтэй одоо харилцсан шүтэлцэж оршиж байгаа юм аа. За тэгээд бусдаас хам зөвхөн одоо бусдаас хамааралтайгаар л оршиж байгаа учраас өөрийн мөн чанараараа одоо бүтэх ямарч боломж байхгүй юм аа гэж. 14 дэх шүлэг нь аяа энхүү мөрийн гурван эрхмийн ансийг өөртөө наривчлан мэдэх цагт аглыг шүтэн хичээнгүй хүчийг үүсгээд аштын хэрэгэ түргэн бүтээхтэн үүмэн гэж. За тэгээд энэ одоо номыг бол богд зонхоо өөрийн шатар шав аван дагуад бол одоо энэ сургаалыг айлдсан. За тэгээ энэ нэг айлдах үедээ бол аштын хэрэгэ түргэн бүтээхтэн хүмэн гэж ихэд одоо дотмчлон одоо айлдсан юм аа. За ингээд өрийн гурван эрхэм номын тайлбар ингээд дуусч байна. Өрийн гурван эрхэм ном бол товч бөгөөд маш гүн гүнзгий утгыг агуулсан ийм ном юм.
энэ товчхон учраас цээжлэхэд амархан. За тийм учраас одоо жоохон тухтай боломжтой үед бид энэ мөрийн гурван эрхэм номыг одоо уншаад одоо уншиж бодож бяслах бүрэн боломжтой. Ягаад гэхэлэр ном одоо гүн гүнзгий ном үзье гэхэлэр одоо маш их ном үзэх шаардлагатай байдаг. Харин энэ одоо товчхон утгаар товчхон үгээр гүн гүнзгий утгыг одоо сайн гаргасан энэ сайхан номыг бол бид нэр унших бүрэн боломжтой. Жишээлбэл нойр хүрэхгүй үед бид нэ номыг унших уншиж бас болно шүү дээ. За тэгээд за ингээд энэ мөрийн гурван эрхэм номыг уншиж хагаад жоохон бодож хагаад унтах юм бол хэдийн хугацаанд унтна тэр нойр нь бол бүгд буян болно. Ер нь бусдад урвдаг нэг дөрүн зүйл гэж байдаг. Энэ дотор нэг нь юу гэхээр нойр юм. Бид унтахтаа буйны сэтгэлийг төрүүлж хагаад сайхан зүйл бодож хагаад буйны сэтгэлийн үүднээс ингээд унтах юм бол одоо унтж байгаа хэдийн хугацаанд унтна тэр нь бүгд одоо буян болох юм аа. За мөн одоо гимшил гэж байгаа. За буйны сайн зүйл хийчээд түндэг гимших юм бол нүгэл болно. Харин одоо нүгэл хилэнцгийгээд муу юм хийгээд гимших юм бол тэр нь буян болно. За мөн одоо судалгаа, нэгтл судалгаа гэж байгаа. За тэгээд судалгаач гэсэндээ ялгаагүй одоо муу юм их судалдаг юм бол буян болоо, сайн зүйл хийх юм бол судлах юм бол тэр нь буян болно гэсэн үг юм. За тийм учраас одоо мөрийн гурван эрхэм гэдэг энэ ном бол одоо цөөхөн үгээр одоо маш гүн үнцгий болохыг утгыг илэрхийлсэн. За тэгээд өөрийн одоо шавьда маш дотнжилж энэ номыг одоо хайлтсан юм аа. За энэ мөрийн гурван эрхэм ном бол Индонези хэл дээр байна уугүй юу? Хятад хэл дээр бол байгаа. За тийм учраас өөр өөртийн одоо хэл дээр энэ мөрийн гурван эрхэм номыг орчуулах юм бол их сайн байна. За тэгээд зөв орчуулсан төдийхнэр биш зогсож болохгүй одоо тэр номыг өөртөө сайн цээжлэх хэрэгтэй. За миний хувьд гэх юм бол багтаа одоо энэ мөрийн гурван эрхэм номыг цэжилсэн. Анх энэ номыг би өөрийн багш Дадарын бүчигээр хөтлүүлсэн. За түүний дараагаар Лингэрэн бүчи багшаараа хөтлүүлэн заалгасан. За Тижарын бүчи за тэгээд анх Тижарын бүчи миний багшаараа одоо томлогдох үед хамгийн анх альцсан ном бол энэ мөрийн гурван эрхэм ном байсан. За тийм учраас би өөрийн одоо гол гурван багшаасаа энэ мөрийн гурван эрхэм номыг хөтлүүлэн заалгасан юм аа. Яа. Тэдэ хаймра. Ташана. Ма дишүүдэ. Тэн жүдүгэва. Сэмжиштэн госам тэнчу. За ингээд номын айлдурын төгсгөлд нь одоо төгсгөлийн буян буйноо зориулах одоо энэ хэсэг дээр төгсгөлийн хэсэг дээр бол одоо бодис сэтгэлийг төрүүлэх одоо ийм зан үйл хийх гэж бодсон. За бог зонхо бол одоо магад гарахгүй бодис сэтгэл үнэн үзэл суралцах энэ гурвуулангийн чухалчилсан үүн дотроос бодис сэтгэлийг төрүүлэх тал дээр бүр илүү их одоо онцгойлон анхаарсан юм аа. Ягаад гэхэлэр бодис сэтгэл байхгүй бол одоо несоносын түүдгэрийг одоо арилгаж чадах ч гэсэн хэдий чадах ч мэдгтгэний төвтөрийг арилгах боломж байхгүй юм аа. Тийм учраас бодис сэтгэл гэдэг бол маш чухал юм. Би өглөө сэрсэн даруйдаа л одоо бодис сэтгэлийг боддог, хоосон чанарыг үзэл онолыг бодож бэлсгэдэг. За тэгээд одоо миний өглөөний уншлах дотор бол олон одоо ядмын уншлахууд байдаг. За тэгээд энэ уншлахуудыг уншихаас өмнө чухал тэгээд гурвуутад аврал одуулъя, өөрийн болон бусдын тусыг сайтар үлдэе гэх одоо ийм уншлага байдаг. Энэ уншлагыг унших үед л би бодис сэтгэл болон хоосон чанарыг бодож бичлэгдэг. За тэгээд бодис сэтгэлийг төрүүлэх энэ одоо уншлагыг уншиж дуусны дараагаар одоо би одоо энэ бодис сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг одоо бодож бичлэгсэн тэр одоо бодлынхан үүднээс ядмуудын бичлэгийг хийдэг юм аа. Тийм учраас энэ бүхэн дээр маш үр дүнтэй. За тэгээд би өглөө сэрэнгуудаа одоо ингээд орно одоо босдог. За тэгээд босох үед л босч байгаа би яг хаана байна вэ? Яг аль нь би юм бэ гэж ингэж боддгоо. За тэгээд ингээд сайн бодож чадах юм бол үзэгдэж байгаа боловч тэр нь өөр юм мөн чанараар бүтээгүй хоосон чанартай юм байна гэсэн ийм ойлголт бол төрдөг юм аа. За тэгээд тийм учраас өөрийн болон бусдын тусыг бүтээхийн тулд бодис сэтгэлийг төрүүлье гэдэг энэ хэсэг бол маш чухал юм аа. За энэ тухайн үед одоо яг энэ цаг үед би өөрийн хэргийг бүтээхийн тулд бодис сэтгэл хэрэгтэй.
За эцсийн одоо тэр хэргийг бүтээх буюу одоо бурхны утгыг олгодоч гэсэн одоо бодсдгэл бол зайлшгүй хэрэгтэй. Тэм учраас өөрийн болон бусдын төсөөг бүтээх бүтээхэд бол бодсдгэлийг төрүүлье гэдэг нэг зүг бол маш чухал юм шүү. Мэн сүүлийн дижи гүргэж За тийм учраас энэ чухал гэдэг гурвт бол бибер итгэм үү өөрийн болон бусдын тусыг бүтээхэд бол бодсдгэлийг төрүүлээ. Бурхан ном хорог гурвт бол бурханы хотыг олохыг хүртэл би аврал одуулъя гэх тэргүүд одоо эдгээр шүлгүүдийг одоо өөр өөртний хил дээр орчуулах хэрэгтэй. За тэгээд эхлээд бодсдгэлийг ерөнхийн одоо талаас нь бодож төрүүлж байгаа. Түүний дараагаар бол орхон бодсдгэлийг одоо бодож бичлэгдэг. Энэ юу гэсэн үг гэхээр би Өчигдээ явдлаар явъя гэдэг хэсэг дээр бол энэ орхон бодтгөлөө бол орж ирдэг юм. Нэг өсөндөө бол одоо би бодтгөлийг би боддоор хэрэгжүүлье гэсэн ийм хэсэг юм аа. За тэгээд энэ өнөөдөр энэ бодтгөлийг төрүүлэх үедээ бид одоо энэ бодтгөлийг төрүүлэх энэ уншлахыг даган дуурайж хэдэр хэлэх шаардлага байхгүй. За хэрвээ одоо энэ уншлахыг одоо энэ номыг шүлгийг мэдхгүй бол заавалчгүй өг дуурайж хэлэх шаардлага байхгүй. Миний одоо уншлах унших үед бол та бүхэн дотроо сайн бодороо. За чухал дээд гуравт одоо бибер итгэм үү гэж хэлж байгаа. За тэгээд энэ дээр бол чухал дээд гуравт даврал одуулах хэсэг гарна. За тэгээд түүний дараагаар нүгэл хилэнцээ наминчилж буян хураах хэрэгтэй. За тэгээд ер нь бол одоо энэ бодсдгэлийг төрүүлэх үнэн зөв үзэл онол суралцахад бол зайлшгүй одоо буян хэрэгтэй нүгэл хилэнцээ намжлах хэрэгтэй. Төхийн тулд бие хэлэх сэтгэл гурвар хийсэн нүгэл хилэнцээ намжлие гэж одоо бодорой. За бие хэлэх сэтгэл гурвар хийсэн нүгэл хилэнц ялангуяа одоо амин хуваа хичээсний улмаас одоо хийсэн нүгэл хилэнц дээр арилга болтох бай. За бүхэл асуудлуудыг бүхэл зовлон зөвхөн одоо амин хуваа хийжсэн энэ одоо буруу бодлоос л бүх зовлон үүсэж байгаа юм шүү. Тийм учраас бид нар олон төрөл дамжин бид нар зөвхөн амин хуваа хийж ирсэн. Амин хуваа хийж ирсэн учраас түүний үр дагаврт бид нар одоо зовлон амсаж байгаа юм шүү. Тийм учраас маш олон төрөл дамжиж ирсэн энэ одоо амин хуваа хийх энэ буруу бодлыг би буруу бодол түүний үр дагаврт хийсэн нүгэл хилэн зөвхөн намжлие. За тэгээ түүний оронд одоо сайхан сэтгэлтэй байл болъё. Хамаг амьтдыг энэ нэр чарилсан сайхан сэтгэлийг төрүүлээ. За тэгээд энэ сайхан сэтгэлийг төрүүлнэ гэдэг нь бол дан ганцхан бурхны шинийн одоо ном сургаал биш шүү дээ. Төрөө нийлсэнчлэн хамаг амьтан бүгдээрээ одоо сайхан сэтгэлийг энерж хайрлсан тэр сайхан сэтгэлийг одоо онцолч одоо бодож баслах хэрэгтэй. За ер нь бол бурхан гэдэг нь маань бол одоо хоёр одоо ойлголттой байгаа. Гада савода жашэвэла добол шэнгэ. Бурхан гэдэг дээр бол одоо агуу явдлын хэсэг болон гүнзгий үйлслийн хэсэг гэх энэ хоёр зүйлийг одоо хоёуланг нь бодорой. За ингэснээр бол төгс гээрэлд хүрнэ. За бурханы уудгад хүрэхэд бол одоо хамгийн чухал нөлөө үзүүлдэг нь бол бод сэтгэл юм. Хэрвээ бод сэтгэлийг төрүүлж чадах юм бол тухайн үед бид сэтгэл санаа амгалан тайван байж чадна. Сэтгэл санаа амгалан тайван байхын хэрээр л биеийн ч гэсэн одоо ирүүл байж чадна. За тэгээд зөвхөн одоо надад ач тусаа өгөө зогсохгүй одоо би сайхан сэтгэлтэй байснаар иргэн тойрны хүмүүстэй ч гэсэн бид нар сайнаар нөлөөлнө шүү дээ. За тэгээд ингээ энэ үедээ бол бод сэтгэлийг одоо бодож баслах үедээ хамаг амьтдыг өөрийн одоо хүнд цочин дураад тэтгээр бүгдэд одоо би аль чадхаараа үйлчлэж яана гэж ингэж бодох ёстой. За нуус тарны номлолд бол тэтгэрийн байлин гэж нэг зүйлийг одоо хийдэг. Энэ бол нуус тарны номлолын одоо ихэнд хийдэг юм зан үйл байгаа. Энэ бол төдийлөн одоо чухал зүйл биш ээ. Ягаад гэхээр энэ одоо бодсодын явдал орох номууд дотор гарч байгаа шүү дээ. Хамаг амьтдыг өрн залж ирээд тэтгэр бүгдийг одоо баясгая. Ингэснээр тэтгэр бүгдийг баясгая гэж гарч байгаа. За тэгээд чиний одоо ингээд бодсодын одоо сэтгэл бодсдгийг баслах хэсэг дээр ийм зүйл гараад байхад нөгөө талд нь одоо ад цэцгэрүүдийг хөөж туух тухай одоо гараа хийгээд ээж болохгүй юм аа. За ингээд бодсдгийг одоо сайхан бодсдгийг төрүүлсэний дараагаар одоо би аль чадгаараа бодсдын одоо явдлаар явъя. Бодсдын явдал гэдэг юм аа бол зөвхөн одоо хүнд өөрт улам бус таатай юм үр дагаврыг өгдөг ийм зүйл юм. Тийм учраас окторгуун сацуу одоо хамаг амьтдыг энерж хайрлсан ийм сайхан сэтгэл хөдлөлтөд одоо тэдгээр хамаг амьтдын одоо ахуйн үед ямар одоо тус хийх ёстой байв нү тэрийг хий. Алс хойшд одоо эцсийн бурхны хүдүүд хүрхийг хүртэл юу хийх ёстой байв тэр бүгд хий гэсэн одоо ийм бодлыг
бодох ёстой. За тэгээд эцэст нь энэ бүгдийг хийхин тулд одоо би өөрөө бурхны уудыг олох ёстой юм аа. За тэгээд энэ уншлахыг бол одоо би сая тайлбарлалаа. За тэгээд энийг даган дуурайж одоо унших шаардлага байхгүй. Намайг унших үед саяны энэ одоо тайлбарсан зүйлүүдийг бүгдийн сайн бодоорой. За тэгээ өөр өрийн өмнгийн огторгууд бухан багш бодтойгоор заларсан байна. Бухан багшийн дэргэд шатар 8 одоо шав байна. Мөн одоо хотод нагарч байгаа тэргүүтээ олон мэрэгд ээзүүд бүгд одоо бидний өмнгийн огторгууд бодтойгоор заларч яана гэж ингэж бодорой. За тэгээд тэдгээр бүгдийн өмнө одоо нүгэл хилэнцээ намжлах буян хураах ийм одоо зүйлийг уншлахыг уншин. За тэгээд энэ 7 гишүүний үднээс одоо нүгэл хилэнцгийг намжлах буян хураах хэсэг байгаа. Мөргөл үлдэх, тахил өргөх, нүгэл хилэнцээ намжлах, бусдын буян даган баясах гэх мэт ч одоо 7 зүйл бий. За тэгээд энэ хэсэг дээр бол нүгэл хилэнцээ намжлах, буян хураах хэсэг явж байгаа. За тэгээд би чухгдээд гурвт одоо аврал одуулыг гих тэргүүт энэ уншлахыг 3 удаа уншин. Тэгээд энэ үед бол та бүхэн бүгдээрээ саяны тайлбарласан зүйлүүдийг бодож баслагаарай. Өрийн бусдын тусыг мачид бүтээхийн тулд бодсдгэлийг үүсгэж үлдээ. Бодийн сэтгэлийг үүсгээд амтан бүгдийг би зочин дөрий сэтгэл зохистой дээд бодийн явдлаар замны амтны тусын тулхан болох болтугай. За гурав дахь удаага унших үед бол өрийн болон бусдын тусыг бүтээхийн тулд бодсдгэлийг төрүүлээ гэдэг хэсэг дээр ерөнхийн бодсдгэл хүчтэй төрж байна гэж ингэж бодоорой. За тэгээ энэгээр бол ерөнхийн бодсдгэлийг өөрөө төрүүлж байна гэсэн үг юм. За түүний дараагаар бол одоо сэтгэл зохистой дээд бодийн явдлаар замны гэдэг энэ хэсэг дээр бол одоо орхон бодсдгэлийг бодож бичлэх юм аа. За энэ гол нь юу гэхээр би бодсдгэлийг төрүүлээд бодсдгийн явдлаар явъя гэсэн одоо ам тангар авч ийн гэж бодоорой. Аврал чухал дээд гуравт би авралыг одуулмө аливаа хилэнц бүгдийг тус тусад нь намжлах мө амьдны буйн даган баяс мө бурхны бодийг сэтгэлээрээ барьмө бурхан ном хийгээд чуулганы дээдэд бодийг хүртэл би бэрит өөрийн ба бусдын тусыг мчид бүтээхийн тулд бод сэтгэлийг үүсгэе. Бодийн сэтгэлийг үүсгээд амьтан бүгдийг би зочин дуурайд сэтгэл зохистой дээд бодийн явдлаар замны амьтны тусын тулд бурхан болох болтугай. Бодсдгийн явдал орхон номноос одоо уншлага уншлаа. За ингээд өнөөдөр би чөлөө уучлал хүний төрлийг оллоо. Нэгэн чөлөө уучлал хүний төрлийг олсон учраас аль чадхаараа би зөв үнэн зөв зам мөрөөр явъя гэсэн одоо ийм утгатай уншлагыг уншлаа. За ингээд бодсдгийг одоо төрүүллээ. Бодсдгийн явдал орхон номонд гарч байгаа одоо бодсдгэлийг төрүүлэх юм бол одоо хамаг өвчин зовлон арилгадаг ганц эмний энэ юм. Хамаг амьтдыг зовлонгоо салгах гол зүйл нь бол энэ юм гэсэн одоо хэсгүүд утгатай одоо бодсдгийн явдал орхон одоо ерөөлүүд байна. Одоо сүүний шимэн нь бол одоо сүүний шимэн нь өрөм юм аа. Үүнтэй адилхан одоо бурханы айлц ном сургаалууд дотроос шимэн нь бол бодсдгэл юм аа. За ингээ бодсдгэлийг төрүүлээд хамаг амьтдыг одоо хамаг амьтдын тусыг хий ингэснээрээ бол хамаг амьтдыг баясгахыг гэсэн одоо ийм утгатай бодсдгэлийг төрүүлэх уншлагуудыг уншлаа. За ингээд бид бүхэн хоосон чанарын үзэл онолыг бодож бичлэх. За дээрэс нь бодсдгэлийг өөртөө төрүүлэх энэ хоёр зүйл дээр маш сайн анхаараарай. Бурхан багш эдгээр 84,000 номын цогцыг альцсан эдгээр айлдвар сургаалууд дотор сургаалын хамгийн гол шимэн нь бол хоосон чанарын үзэл онол, бодсдгэл хоёр юм аа. Тийм учраас эртний олон мэрэгдээчүүд бүгд одоо энэ хоёр дээр онцгойлон анхааралж ирсэн юм. За ингээд энэ хоёрыг сайн одоо эзэмшсний дараагаар нуус тарины номлолын одоо зан үйлүүд бий болдог юм шүү. За ингээ асуулт хариултуудаа эхлэе.
Yes, no question. Question. Good morning. Thank you for the precious teaching and also bring us through generating Bodhicitta. So we have five countries questions for us today. So I'd like to bring our attention to the first question now. She's from Singapore, an American who has been staying in Singapore for 5 years. She's Singapore as well. We are so grateful for your precious teachings and this auspicious Bodhicitta ceremony. Across all of the realms, why is it that the human population keeps multiplying? Since there's no way to know how many beings there are in the other realms at any point in time, it seems odd. Second question. Thank you, Your Holiness. We would like to move on to the second question from Malaysia. He's in the organic fertilizer business. Good morning. Morning. Rashid Delay. My question is related in verse 13 of three principal aspect of the path. It mentions, furthermore, emptiness extreme of non however асуултын одоо гол санааны юу гэхээр үзэгдлэр юм үзэгдлэр хэтрүүлэх тойшрлыг арилгах нь хоосноор үгүйсэх тойшрлыг арилгана гэж бүрийн гурван эрхэм ном дотор гарсан. За тэгээд энэнийг энэ дээр одоо нарийн тайлбар хэлж өгөөч ээ гэсэн одоо ийм асуулт байна. Тэгээд төвчтэй бол тэнд нэг зүйл байна шүү дээ гэж хэлэх үед бол яалч харахгүй нэг тийм зүйл одоо байгаа. За энийг ингээд харж байгаа. Харахтаа бид нэр одоо харах үедээ тухайн зүйлийн мөн чанарыг өөр бүтээгүү гэдэг талаас нь харах юм бол үзэгдлэр одоо энэ хэтрүүлэх одоо туушрлыг арилгаж яана гэсэн үг юм аа. За тэгээд үүн дээр мөн одоо сэтгэл төдийтний үзэл онолын үүднээс тайлбар хийдэг. Сэтгэл төдийтний үзэл онолоор бол гадаад одоо материалын зүйл ерөөсөө байхгүй гэж үздэг. За энэ гадаад материалын төвшөнд би юмс бүхэн материалын төвшөнд зөвхөн одоо сэтгэлийн чанартайгаар оршдог гэж тайлбарладаг. За тэгээд үзэгдэж байгаа тэр зүйл маань бол одоо өөр юм чанараараа бүтээгүү. Гэхдээ энэ нь огт байхгүй гэсэн үг биш юм аа. За мөрийн гурван мөрхөн номын дотор гарч байгаа энэ ойлголт бол одоо төв үзлийн хамгийн дээд онолоор одоо тайлбарлаж байгаа юм.
За квант физикийн одоо онол дээр бас тайлбарлаж байгаа. Одоо юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтэж байгаа, бүтсэн юм шиг одоо ингэж харагдаж байгаа. Гэвч одоо үүсгэж байгаа тэр зүйл маань одоо өөрөх үнэхээр өөрийн мөн чанараараа байна уугүй юу? Хэрэв үнэхээр өөрийн мөн чанараараа байх юм бол түүнийг судалгаа хийх тусам улам баттай, улам одоо үнэн зөв гэдэг нь бол батлагдах ёстой. Гэтэл бол ийм боломж байхгүй аа. За тийм учраас үзэгдлэр одоо хэтрүүлэх юмс бүхэн одоо юмшийн мөн чанарыг хэтрүүлэн үнэлэх энэ одоо буруу үзлийг арилгах чадна. За тэгээд өөрийн мөн чанараараа бүтээгүү байгаа тэр зүйл мэнд хоосон чанартай юм. Хоосон чанартай гэж байгаа маань бол одоо огт байхгүй гэсэн үг бишээ. Шүтэн барилдаж гарч ирж байгаа учраас энэ нь одоо байхгүй гэдээ үгүйсгэх одоо туушралыг арилгах гэсэн үг юм аа. За ер нь юмс бүхэн бүгдээрээ нэг бол бусдаа хамааралтайгаар орших хэрэгтэй, нэг бол бусдаас хамааралгүйгээр орших хэрэгтэй. Энэ хоёрын аль нэг нь байх ёстой. А тэгэхээр бусдаас хамааралгүйгээр оршдог нэгийг ч зүйл байхгүй. Тийм учраас юмс бүхэн бүгдээрээ бусдаас хамааралтайгаар оршиж байгаа. За тэгээд бусдаас хамааралтай оршиж байгаа тэр зүйл мань хэдийгээр бидний нүдэнд үзэгдэж байгаа нь бол өөр юм чанараар бүтсэн юм шиг үзэгдэж байгаа. Гэвч энэ нь бол эцэстээ одоо өөрийн мөн чанараар бүтээгүй хоосон чанартай юм. За ингэснээрээ бол одоо юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй зөвхөн одоо нэр итгэл томьёолын нэр томьёолын төдийд л оршиж байгаа гэсэн үг юм аа. Түшичээ. Thank you. No, next question. Thank you. За баярлалаа. За дараагийн асуулт нь. За дараагийн асуулт нь Сингапураас асууж байна. The self is merely imputed, designated on the basis of dependence on the parts. So there is a dependency on some degree of objectivity. So how can we reject this objectivity? Thank you. За би гэдгийг бол одоо би цогц төр тулгуурлаж байгаа би гэдэг ойлголт гарч ирж байгаа. А хэрвээ тэх юм бол төний одоо нэр итгэлийн суур болсон тэр цогц нь бас одоо үнэхээр одоо өөр юм чанараар бүтсэн байдал бүтсэн болчих юм биш үү гэсэн одоо утгатай ийм асуулт байна. За тэгэхээр үзэгдэл юмс бүхэн бүгдээр өөр юм чанараараа бүтээгүү бүгд хоосон чанартай гэдэг ойлголт энийг өнд сайн ойлгож авч чадах юм бол одоо би үгэн ойлголтыг сайн ойлгож авч чадна. Хэрвээ энийг ойлгож чадахгүй бол одоо би гэдгийг одоо нэрл би гэж нэрлж байгаа түүний суур болсон тэр зүйл нь яалж арахгүй нэг зүйл байх шаардлагатай болчиход байгаа шүү дээ. Бурхны шишнээс бусад одоо үзэл онлоор бол би цогцоос тустай би гэж нэгэн зүйл байгаа гэж үздэг. Харин Бурхны шашинтны хувьд ялангуяа одоо сэтгэл төдийтний үзэл онлоор бол цансан нэжийн нам үншиг гэж одоо нэг зүйлийг тавьдаг. Харин одоо өөрийн үндэст төв үзлийн онол дээр бол би гэдэг дээр одоо цансан нэжийн нам шиг гэж нэгэн зүйлийг тодорхойлж байгаа. Энэ бүхэн бүгдээрээ юу хэлж байгааг хэлэхээр одоо би гэдгийн одоо ямарваа нэгэн зүйлийг одоо би гэж нэрлэх хэрэгтэй нэг зүйл байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэрийг одоо илэрхийлж байгаа юм. Харин одоо төв үзлийн онолоор бол ерөөсөө би цогцсийн одоо нийлбэр дээр нэгэн би гэдэг ойлголтол гарч ирнөхөөс биш түүний одоо нэр итгэлийн суур болсон тэр ямар ч зүйл одоо байхгүй гэж үзэж байгаа. За хотод Нагаржунайн одоо эрдний эрх номын дотор энийг тайлбарлсан бо. Хэдий хүртэл одоо би цогцыг баримтлан тэр хүртэл би гэдэг одоо ойлголт чинь байсаар байх болно гэж альцсан. Би гэж бодох үедээ ямар нэгэн зүйл одоо ямар нэгэн зүйлтэй уялдаа холбоотойгоор энийг л одоо би гэж бодож байгаа гэд хэрвээ ингэж бодох юм бол би үгэн ойлголтыг бол бүрэн гүзэд ойлгож авч чадахгүй гэсүг. Тийм учраас цогцыг хэдий хэмжээнд одоо би цогцыг хэдий хэмжээнд баримтлан тэр хүртэл одоо би гэдэг ойлголт байсаар байх болно. За тэгээ энийг бол одоо хутгтныгаар ч үнэн эрдний эрх нэмэн тайлбарлан альцсан байгаа. За тэгээ энэ надад бас нэг юм бодит туршлага одоо төрс нэгэн зүйл одоо тохиолцсон гэж. За одоогоор 30 жилийн өмнө за бодглын би юу гэдгийг одоо бодох үед одоо би цогцоос тустай нэг би гэж байхгүй гэд ингэж одоо хэл одоо энэ хэсгийг одоо бодож явах үед үнэхээр надад гинт одоо нэг тийм маш тийм сонин одоо зүйл мэдрэмж төрж ирсэн. Би цогцоос тустай одоо би гэж байхгүй гэх юм бол
Үнэхээр одоо яг нэг би өөрөө байхгүй болж байгаа юм шиг тийм айдас төрсөн надад. Ди энэ чи даамэвэ коорши либерди даамэвэ. За ингээд би энэ үед бол одоо би юу гэн ойлголт бол надад төрсөн. За энэ үед бол одоо би цогцоос тусдаа нэгэн би гихч байхгүй гэдэг ийм ойлголт төрсөн болохоос биш одоо өөрийн мөн чанараар бүтээгүү гэдэг ийм ойлголт бол төрөөгүй байсан байна. А тий түүний харин одоо би цогц өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдэг энэ ойлголтыг одоо ойлгож авахгүй бол бүрэн гүйцэд ойлгож авахгүй бол би үг би гэдэг маань өөрийн мөн чанараараа бүтээгүү гэдэг ойлголтыг бүрэн гүйцэд одоо олж авч чадахгүй гэсэн үг юм а. Тийм учраас дараад нь эрдний нэрх номонд одоо гарч байгаа ийм зүйлүүдийг бодож одоо бичлэх үед бол одоо энэ эхний ойлголт нь ямар байсан дараагийн ойлголт нь одоо ийм юм байна гэдгийг нарийн сайн мэдэж авсан. За тийм учраас би гэж одоо бодох үед бол одоо ихэнхдээ би өөрийнх нь бие махбодыг л боддог шүү дээ. А тэгээд би гэхлээр нэг одоо ямар нэгэн зүйл дээр л одоо ингэж баттай нэг зүйлийг л бодохгүй бол би өөрөө богт байхгүй болчихгоод байгаа юм шиг ийм байдалтай байдаг. За тийм учраас ихэнхдээ бид нэр одоо би гэх үед би өөрийн бие махбодыг л бодож байгаа. За би цогцсыг бид нэр одоо аль мөр лавшруулан одоо судалж үзэх хэрэгтэй. Миний одоо би гэдэг га миний биений одоо аль хэсэгт нь би өөр байгаа юм бэ? Миний гар би юм уу? Хөл би юм уу? Толгой би юм уу гэдээ ингээд сайн бодох хэрэгтэй. За тэгээд би цогц дээр болоод одоо мөн мэдэрхүү байгаа шүү дээ. За тэгээд ингээд бид бүхэн одоо наривчлаа ингээд судлаад судалгаа хийх тусам бол одоо бидний бие мэн бол яг үнэндээ бие биш юм шүү дээ. Энэ гооний юм уу гэж байна. Тэгээд ингээд би цогцсон байна. Одоо бидний одоо бие гэдгийн суур болсон энэ би цогцсон байна өөрийн мөн чанараараа бүтээгүй байна. Оо энэ би цогц өөрийн мөн чанараараа бүтээгүй учраас түүнийг одоо би гэж нэрлэдэг байгаа тэр би маань ч гэсэн өөр юм мөн чанараар бүтээгүүд хүрнэ аа гэх. Энэ бол их нарийн учир нарийн утгатай. А дараагийн асуулт нь We will move on to the next questioner from Vietnam, Miss Trotty Hong. За дараагийн асуулт нь Вьетнамаас асуух гэж байна. My question is how to help people in the east or the older generation like my father, my mother. Who rely on strong faith instead of reasons to generate Азийн одоо улс орнууд орнуудын одоо хүмүүс ялангуяа одоо өндөр настай хүмүүсийн ихэнх нь одоо миний аав ээжтэй адилхан хүмүүс учир шалтгаан дээр суурилсан одоо сүсэг бишрэлийг одоо олж чадаагүй тийм хүмүүс би эдгээр одоо хэрхэн яаж туслах вэ гэсэн утгатай ийм асуулт байна. За бурхан багшийн одоо айлдуурыг бол одоо дотор нь хоёр хувааж байгаа. Нэг нь бол сүсэг бишрэлийг дагдаг шавнарт, нөгөөх нь бол хурц ухаанд ийм шавнарт зориулсан ийм хоёр ном, хоёр одоо сургаал байгаа гэж одоо ангилдаг. За, игээд энэ дотроос бол одоо хурц ухаанд шавнар бол учир шалтгааны ойлгоод бурханд сүсэг бишрэл төрүүлдэг хүмүүсийг хэлж байгаа. Харин одоо бурхан багш үнэхээр одоо гайхамшигтай ийм багш ходогт нагарж байна гэж одоо гайхамшигтай ийм хүн байсан гэд эдгээр бүгдийг одоо гайхамшигтай гэдэг талаас нь яриад зөвхөн одоо энэ төдийхнөөс сүсэг бишрэл төрүүлж байгаа нь бол одоо энэ сүсэг бишрэлийг дагдаг шавнер юм аа. За тэгээд бидний ихэнх мэн бол одоо энэ сүсэг бишрэлийг одоо голдог. За сүсэг бишрэлийг одоо төрүүлэхдээ бурхан багш болон одоо хотогт нагарж байна одоо шамнарт сүсэг төрж байгаа. За сүсэг төрж байгаа нь бол одоо чухал юм аа. За тэгээд энэ сүсэглээд бишрэл хүнд итгэлтэй одоо хандахын эхлээд одоо хандах хэрэгтэй. За ингээд хандсны дараагаар бол одоо тэдний ногдсон ном сургаалыг үзэж судлах юм бол хурц ухаанд шамнар руу орж ийн гэсэн үг юм аа. А тийм учраас төрүүчийн одоо төрөө тайлбарлсан гади гади гэдэг тарин бол оюун ухааныгаа бид нэгээ дайчлаад өөртөө дайчлаад энэ гүн гүнзгий ном сургал улам суралцаад ирэх хэрээр л оюун ухаан улам одоо хөгжин шүү дээ. Бэлэг оюун улам хөгжин. Бэлэг оюун гэдэг нь маань бол одоо байнга хөгжих боломжтой. За судалгаа хийхгүй бол одоо бидний сүсэг бичрэл энэ бэлэг оюун бол цаашдаа хөгжихгүй юм аа. Тэгэхээр тийм учраас одоо ахмад хүмүүс Азийн орнд байгаа одоо ахмад хүмүүс
бурхны шашинтай сүсэг бичрэлтэй ахмад хүмүүст одоо яаж туслах вэ гэсэн одоо ийм асуулт байгаа. Тэгээд манай төвдийн одоо ахмад хүмүүс мөн ихэр чин сүсэг бичрэлтэй байдаг. За ийм сүсэг бичрэлтэй хүмүүс энэ сүсэг бичрэлтээр нь суурлаад одоо тэр буддийн гүн ухааны талаар сайн тайлбарлах хэрэгтэй байгаа юм. Хэрвээ сүсэг бичрэл итгэл үнэмшил ямар нэгэн тийм хүндэтгэх зүйл төрөхгүй бол одоо энийг тайлбарлах хэцүү шүү дээ. За одоо сүсэг бишрэлтэй байснаар л үр дүн гарах нь бол мэдээж хэрэг. Яагаад гэхээр хэрвээ одоо бурхан номонд одоо сүсэг бишрэлтэй байх юм бол энэ насанда ийм байж чадах юм бол хойд насанда бурханы шинтэй эсвэл бурханы шин дэлгэрсэн одоо ийм улс орнуудад бурханы шинт эцэг гэхээс одоо хүүхэд болж төрөх боломжтой. А гэвч энэ нь бол хангалттай биш ээ. Хамгийн гол зүйл нь бол сүсэг бишрэлэг төрүүлээд түүний хаан дараагаар нь бол эдний ном сургаалыг судлах юм бол одоо илүү жинхэнэ одоо үр дүн гарна. Тийм учраас би хүмүүст байнга хэлдэг 21-р зууны бурхны шинтэн байх ёстой гэж хэлдэг. За хуучин бол зөвхөн одоо сүсэг бишрэлт л одоо сүсэг бишрэлэг дагдаг байсан бол энэ цаг үед энэ төдийхнэр одоо зогсож болохгүй. Бид нар учир шалтгаан үзэл онлын сайн сонс одоо унших судлах хэрэгтэй мэд хэрэгтэй. За бидний хувьд бид бүгдээрээ адилхан одоо анх одоо бид нар гинэн сахилыг одоо хүртэх үед л одоо уншлага уншиж байгаа шүү дээ. Чухагдээд гурвта даврал одуулыг гэсэн уншлагыг уншиж байгаа. За би одоо гинэн сахил болон гэлийн сахил хүртэх үедээ би ласын 100 бурхны өмнө энэ сахилыг хүртсэн. За тэр үедээ бол бурхан гэхлээр би яг тэр одоо 100 бурхны шүтээнийг дүрийг л одоо бурхан гэж боддог байсаг. Анх ингэж боддог байсан боловч ингээл алгуур ингээд ном суралцаад дахин судлаад ойлгоод ирэх хэрэгэр л жинхэнэ одоо бурхан гэж яг юу юм бэ гэдгийг нь бол мэдэж чадж байгаа. За тэгээд одоо бурхан чухгдээд аврал одуулъя гэдэг юм байна бол яг үнэндээ тэр бурханы айлцсан ном сургаалд одоо аврал одуулж гин гэсэн үг юм байна. Энэ ном сургаалыг одоо айлцсан бурхан бол бидний авралын замч одоо зам заагч юм байна. Одоо хуургууд болохоор бидний үлгэр жишээ болж байгаа юм байна гэсэн ийм үнэн зөв ойлголтуудыг олж авч чадна. За ингээд энэ олон талын энэ ойлголтуудыг уншаад судлаад ингээд баттай одоо ойлголт болгоод ирэх хэрээр л бидний сэтгэлд өөрчлөлт гарч эхэлж байгаа. Тэгээд бид нэр хамгийн гол зүйл нь бол бид нэр одоо өөрөө сэтгэлдээ өөрчлөлт оруулах нь бол хамгийн чухал юм аа. Тийм учраас одоо сүсэг бишрэл гэдэг бол одоо бидний энэ дээдийн номд суралцахад бол одоо суур болдог бас ашигтай тал шүү. Thank you, Your Holiness. We will move on to Macau. Mr. Willis Tang, for your question. Good morning, Your Holiness. My question is... За, дараагийн асуулт нь Macau-гоос асууж байна. Global pollution and lack of clean water. Does pursuing a study on sustainability industrial design help to contribute towards a better world? Thank you. Kuryu bazo ya da sodat zuchagi tande ko nyu yugu yori энэнгээ дэпэржүүлж л байгаа. За одоо дэлхийн одоо бохирдлттай холбоотой хог хаягдлттай холбоотой юм асуулт асуулаа. Тэгээ нэг лужиши. За нэг жил би нэг газарт одоо нэг тийм гол мөрөн байсан. За тэгээд нэг голд би олон хэд удаа очиж ясаа нэг нутагт та тэр нутагт бол нэгэн гол байсан. За тэгээд гол энэ голд бол сүулдэ одоо загасгүй болсон гэж. За тэгээ энэ яагаад одоо загасгүй болсон бэ гэхэлэр тухайн газарт одоо их олон үйлдвэр байгуулагдаа тэр үйлдвэрүүдийн одоо хог хаягдлаас болж одоо тэр гол нь одоо тэгээ байхгүй болсон загасгүй болсон гэж. За тэгээд энэ үйлдвэрийн хаягдлыг хог хаягдлыг одоо ингэж имхэл сэгцлснээр
тэр одоо тэр нутгаар уурсдаг тэр голт одоо эргээд загас ан амт одоо загас бий болсон гэж. Тийм учраас энэ одоо үйлдвэр одоо явуулж байгаа хүмүүс улс орнууд бүгд одоо маш энэ дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Дан ганцхан одоо эд хөрөн мөнгө ашиг хонжоо олохын төлөө одоо бодож болохгүй шүү. Аль чадхаараа энэ одоо байгаль орчны одоо цэвэр байгаль орчинд одоо нөлөөлөхгүй байх үйлдвэрийн хог хаягдлыг одоо зөв зохистойгоор одоо энэ анхаарах тал дээр маш чухал. За тэгээд энэ талын одоо сургалт одоо энэ талын одоо талаар сурч сурвал одоо яах вэ гэсэн асуулт байсан. Тэгээд үнэхээр энийг одоо судалгаа хийдэг ийм сургалтанд хамрагдах юм бол маш сайн одоо хэрэгтэй юм аа. Thank you, Your Holiness. We'll move on to the last question for today. It's from Thailand, Chiang Mai, Venerable Prat Sattapon, Papa Sara Jito. За дараагийн асуулт нь Тайландаас асуух гэж байна. My question is, when we have too much responsibilities and too much work going on in daily life, how can we find the peace of mind? Thank you so much. За асуултын гол санаа нь бол өнөөдөр бид маш их үүрэг хариуцлага хүлээгээд маш завгүй ажиллаж явах энэ үедээ дотоод сэтгэлийн одоо амгалан тайван байдлаа хэрхэн яаж алдахгүй байх вэ гэсэн ийм асуулт байна. За бидний өдөр тутмын амьдрал дээр бол маш шуглан одоо зүйл байгаа шүү дээ. Одоо хоол хүнс одоо олж авах амжиргаагаа залгахын тулд одоо бид нэр ажил хийх хэрэгтэй. Мөн одоо олон зүйлийг одоо шинэ мэдлэг ойлголт авахын тулд одоо бид нэр ном сурах, хичээл ном суралцах хэрэгтэй. Гэвч маш олон одоо ажил бидэнд байна. За тийм учраас бид аль болох өглөө ирт зэрх хэрэгтэй. За өглөө ажил бол 8 цагаас эхэлдэг. За тэгээд нэг ажил эхлэхээс өмнө одоо 1 цагийн өмнө одоо сэрвүүлэх сайн. За тэгээд за тэр үед бол одоо жишээлбэл одоо зургт үзэх юм сонсох энэ үед бол одоо бидний мэдрэхүйн одоо мэдлүүд явж яддаг шүү дээ. За тийм учраас өглөө сэрсэн даруудаа бид нэр энэ мэдрэхүйн одоо мэдлүүдийг ажилуулахгүйгээр дан ганцхан сэтгэл дээрөө төвлөрөх хэрэгтэй. За тэгээд энийг бол одоо төвлөрлийн бясалгал гэж нэрлэдэг. За төвлөрлийн бясалгалын гол зорилго нь бол одоо сэтгэлийг гадагш нь одоо алдахгүйгээр галдах гадагш явуулахгүйгээр дотогш нь төвлөрүүлэхийг хэлж байгаа юм аа. За ингээд дан ганцхан сэтгэл дээрөө төвлөрөөд ирэх үед бидний сэтгэл маань бол илүү одоо тунгалаг тодорхой юмсыг одоо ойлгох юм чадвартай болж эхэлж байгаа. Тийм учраас аль чадхаараа сэтгэл дээр төвлөрөх хэрэгтэй. За тэгээ энийг бол одоо самади буюу төвлөрөн орчих одоо бясалгал гэж хэлнэ. За ингээд сэтгэл дээр ингээд тодорхой хэмжээгээр ингээд төвлөрөөд баттай болоод ирэх үед сэтгэлийн одоо сэтгэл оюуны тунгалаг чанар буюу одоо юмыг бодох, сэтгэх, нэгтэл судлах ийм одоо чадвар нь улам хөгжиж ирдэг. За тэгээд үүний дараагаар бол одоо үлэмж үзэхүү буюу одоо нэгтэл судлах энэ бясалгал руугаа одоо орох хэрэгтэй байгаа юм аа. Тийм учраас энтгийн одоо одоогоос 3000 жилийн өмнөөс эхлээд энтгэхт энэ одоо сэтгэл төвлөрлийн бясалгал мөн одоо нэгтэл судлах энэ бясалгал буюу одоо амьрлан орчгоо хийгээд үлэмж үзхийн одоо бясалгалын энэ одоо уламжлалт тогт бий болсон. За тэгээд тэр анх бий болсон цагаас хойш энэ урт удаан хугацаанд хөгжиж улам боловсронгуй болж ирсэн байгаа. Бидний уншлаг унших ийм одоо зан уншлаг унших зан үйл хийхэд ийм зан үйлүүд байдаг. А гэвч энэ дээр бол гол нь бясалгал хийхдээ илүү сайн анхаарах хэрэгтэй байгаа юм аа. Хайн нэжод энэ төбө кодор чи чөшгөр ламжиг сурлаа. Энэ доос хажуу дэмөө бат юм чи. Доос гомт юу таар үү? За тэгээд би олон татсан хийдүүдэд одоо зөвлөгөө өгж байгаа. Тэгээ юг зөвлөдгөө гэхэлэр хурлын уншлаг дундуур одоо үхэл мөнх усыг бясалгах, үхэл мөнх усыг одоо
одоо бяцлах ийм уншлахын хэсгүүд дээр нь одоо нэг төвлөрөөд төвлөрж байгаа хэсэг хугацаанд уншлахаа уншихгүйгээр одоо зогсож байгаад бодож бяцлах хэрэгтэй гэж одоо зөвлөж байгаа. Мөн одоо өглөө сэрсэн даруйд одоо бид нэр төвлөрлийн бяцлахал мөн одоо цаашлаад үлэмж үзэхгүй буюу одоо хоосон чанар тэргуут эдгэр үзэл онлууд дээр төвлөрөн одоо нэгтэл судлах бяцлахтыг одоо хийж явах хэрэгтэй гэж зөвлөж байгаа. За харин Таиланд болон одоо энэ бусад одоо пайлын уламжлалыг дагаж байгаа энэ одоо бурхны шинт улс орнууд бол төвлөрлийн бяцлал маш сайн. Маш хүчтэй одоо бяцлал хийдэг. Гэвч одоо тэр нэгтэл судлах бяцлал руу төдийлөн орохгүй байгаа. Миний нэг таньдаг нэг Таиланд лам байсан. Тэр бол одоо төвлөрлийн бяцлал дээр маш одоо өндөр чадварыг олсон юм хүн байсан. Мөн одоо миний таньдаг зарим нэгэн хүн бас бол одоо 2-3 цагаар одоо бүр баттай сайн төвлөрч чаддаг ийм хүмүүс бий. За тэгээд үнэхээр энэ ийм эрдэм бол ийм чадвар бол одоо шууд гинт бий болдгоо. Альт олон удаагийн дадлага хичээл зүтгэл гаргаж ийж одоо ийм чадварыг олж авна. Тэ. Кэч өрвэ. Thank you, Your Holiness, for the 3 days teaching. We have enjoyed and learned and benefited from it. We hope the global situation. Ангид 3 өдрийн номын айлдрыг бидэнд айлдсан танд маш их баярлалаа. And with this, on behalf of the organizing committee, we request Your Holiness to continue as Asia teaching next year. Зохион байгуулагч нарын зүгээс одоо би танд одоо талархал илэрхийлж байна. Ирүүл танд ирүүлэн хийх үс яа гэж. Күний гараа. Сингапур нуумар бай. Сингапур. Yes. Next year. Yes. For the time being, this illness. So, you see. Энэ удаад бол бид нэр одоо цар тахлын улмаас одоо бид одоо уулзч чадахгүйгаа. Магадгүй одоо дараа жил. Сингапур. Дараа жил би одоо Сингапурт очиж магадгүй. Received some invitation from my friend. Би Сингапураас одоо олон зарим найз нарын нараас би урилга хүлээн авсан байгаа. За их тийм учраас эхлээд Сингапурт очиод дараа нь Тайванд очих төлөвлөгөөтэй байгаа. Аа тэгээд маш их баяртай байна гэж. People's Republic of China as they allowed me to visit Taiwan. Then I think Singapore, first of Singapore, few days. За тэгээд Хятад улсаас одоо намайг зөвшөөрөх юм бол одоо би одоо Сингапурт эхлээд Сингапурт очиод дараа нь одоо Тайванд очих төлөвлөгөөтэй байгаа гэж. Thank you. За баярлалаа.